За энэ өрөө мэндийн хөргий дуустгүй яриа 3 дугаар сурвал эхлэхэд бэлэн боллоо. Бидний өнөөдрийн зочин ба үндсэн хөтлөгч нар энэ ч ингээд сууж байна. Шинэ бүрэлдэхүүн байгаа, шинэ баг байгаа. Маска тайлж байгаад ярьчих уу? Тэгвэл бас яриа жоохон тасалдаж магадгүй гэж үзээд маска тайлж байгаа ярьчихэ. За миний зүүн талаар бол одоо чин бүрэн эмч сууж байна. Хүний их эмч одоо хавдар судлын эмчний төвийн захирал Асан. Саяхан ажил өгсөн баха тий. За эмэгтэйчүүд холбооны ерхийлэгч Оюун Гэрэл 1072 холбооны ерхийлэгч Наранбаатар. За манай юу гэдэглээ? Хилэн чандах монголчуудын зөвлөлийн өдөр зөвлөлийн гишүүн. Мөхтөл. Мөхтөл. За тэгээд Галиндөө Арсан намын шинжилгч. Тэргүүн. Шинжилгээний хөдөлгөөний тэргүүн. За ийм бүрэлдэхүүнтэй бид өнөөдөр корона тойрсон яриаг өнөөдөр ярина. За 3 сарын 11-нд Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагаас COVID-19-ийг бол одоо тар цахлын хэмжээнд хүрлээ гэдэг бол зарлсан байгаа. Тэгээ энэ болохоор зөвхөн бидний нөгөө амьдрал ахуй нөлөөлөхөс гадна одоо эзийн засагт за тэр тусмаа одоо гадаад худалдаанд хэрхэн нөлөөлж байгаа талаар за тэгээ цаашдаа хэрхэх талаар ингээд өнөөдөр ярилцъя гэж бодоод хоёр зочноо өрсөн байгаа. Мөнхтөл чин бүр юм чарга өрсөн байгаа маа. Тэгээд бас нэг сонин түүх дуртахад чин бүрэн юмч битэр 2016 онд байсан санагдаж байна. Анх элэг нэгт монголчууд хөтөлбөрийг санаачилж хэрэгжүүлээд тэрнээс хойш одоо 26 элэг шилжүүлэх хагалгаг 21 хагалгаа амжилттай хэрэгжүүлсэн байна. За тэгээд Оюун Гэрэлт микрофоныг шилжүүлээ да. За арай минь дүргэ. Бүгдээрээ сайхан хаварч байна уу? Тэгээд өнөөдөр бас монголчуудын хувьд төдийгүй дэлхийн нийтийн хувьд энэ коронавирус COVID-19 гэдэг энэ одоо цар тахалтай холбоотой асуудал бол иргэдийн төдийгүй дэлхийн нийтийн одоо шин тутам тулгамж байгаа маш том асуудлуудын нэг болсон. Тэр утгаараач бас өнөөдрийн энэ дуустгүй яриа нэвтрүүлгийн анхны хэлэлцүүлэг яриа яг энэ сэдвийг тоорч ярих баг. Тэгээд энд бас мэрэгжлийн эмч оролцож, иргэний нэгмийн байгууллагууд бас ардчилсан намын төлөөлөл гээд ингээд хүмүүс оролцож байгаа учраас бас энд эдийн засгчид бас оролцож байна тий. Тэгэхээр эдийн засгийн хувьд яг энэ вирустай холбоотой асуудлыг тойрсон яриа болох байх гэж найдаж байна. Тэгээд мэдээж яг өнөөдөр бол дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 орноос тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хэллээ шүү дээ. Гурван орн бол халдвар гараагүй байна. Энийн нэг нь бол Монгол юм аа гэд. Монголд бол яг мэдээж коронавирусын халдвар зөөврлөгдөж орж ирсэн 10 тохиолдол байгаа. Тэгээд сайхан мэдээ нь өнөөдөр бас эрүүл мэндийн амнаас ихнийг хүмүүс идгээд гарч байна гэд. Анхны нөгөө Франц улсын иргэн одоо Монголд коронавирус зөөврлөгдөж орж ирсэн одоо Франц улсын иргэн бас идэгж байна гэсэн ийм сайхан бас мэдээтэй энэ өдрийг өгч байна тий. Өнгөрсөн 7 өдрийн гол одоо дуулиан болсон мэдээнүүдээс эхлээд цөмөр санд бодлоо солилцоод явсан зүг баг. Санд асуулт төр явчих тий. За нэгдүгürt нөгөө 105 хятад оруулж ирнэ оруулж ирэхгүй гэдэг нэг маргаан болоод байгаа. За хилийн чанда сууж байгаа монголчуудыг оруулж ирж болно оруулж ирж болохгүй гэсэн маргаан үсэд байгаа. За тэгээд нөгөө манай гол экспортын бүтээгдэхүүн бол одоо хил дээрээ гаццсан. Өнөөдрөөс хил нэгдэж явах шиг байна. Гэхдээ бас ягаад чи контейнер дээр ачигдсан экспорт явж байгаа. Тэг эхлээд 105 хятадаас эхэрхүү. Яавал одоо зүг хүмүүсийг оруулж ирж болох юм яагаад болохгүй гэж үзэж байгаа та одоо мэрэгчлийн хүний хөвд юу гэж бодож байна? За мэдээж шинэ коронавирусын хоёр дахь том давлгаа Европ орноор одоо өрнөжэн тийм ээ эд одоо дэгдлтийнхаа эд үүдтэй байгаа. За Азийн орнууд манай энэ дорнын энэ улсууд бол ямар ч гэсэн энэ их том вирусын давлгааг бол давсан гэж хэлж баг болохоор болчлоо. Ялангуяа бүгд наймт хэдэд ард усад гिचл одоо өвчлөл шин тохиолдлын төрөх зөөчлөө дүнгийн одоо өнөөдрийн мэдээгээр ингээ харах юм бол нас барсан хүмүүсийн ингээ хараад үсэх юм бол өнөөдөр хятад усад 9 тохиолдол байж байгаа жишээтэй. Тэгэхэд одоо Америк нэгдсэн улсад 38 бүгдээр солонгос улсад 7 нас баралтай. За нэг өнөөдөртөө одоо өчигдрөөр ярих юм бол дэлхийд нэг 65 хүн энэ коронавирусын шалтгаантай нас барсан байна. Тэгэхэд бол хэдхэн одоо 7 хоногийн өмнө гэсэн бүр 700-700-аар нас барж ирсэн ийм аюултай тоонод байсан бол ер нь энэ давлгаа бол ер нь ингээд доошлох хандлага бол ялангуяа Азийн орнууд бол илүү одоо намжим
байдлаа болж байгаа нь бол харагдчихэ. Тэгэхээр энэ бүгдийн цаана бол нэг чухал зүйл бол ерөөсөө 20-цэр. Тийм ээ 20-цэр энэ вирусын дархлалтыг зогсоож чадчихамаа гэдгийг бид хоёр улсын жишээн дээр аваад үзэж болж байна тийм үү. Өнөөдөр Европууд нөгөө Итали улсад ямар ноцтой байдал үүссэн? Ерөөсөө Италичууд бол за ерөөсөө хүн болгон гэртээ өөрсдөө өөрийгөө хориод ингээд ухамсараараа өөрсдөө одоо карантин хийлгээд байгаа шүү дээ тийм тусгаарлахыг чинь тийм ээ. Ингээд карантинд ороод бай гэсэн боловч энэ амжилт олсонгүй. Ямар одоо хурдан тархаж Италичуудын одоо эдийн засгийн битгий хил эрүүл мэндийн асуудлын ноцтой нэг асуудал болоод байна шүү дээ. Тэгэхэд одоо бүгд найрамд хятад ард ус хэдий одоо голомтын их уурхай байсан ч гэсэн богн хугацаанд би бол одоо 3 сарын хугацаанд гэж баг хэлэх гэж байна шүү дээ. Асуудлыг гартаа авч чадсан. За дээрэс нь одоо бүгд найрамд солонгос ус маш их хугацаанд гартаа. Одоо сарын хугацаа шүү дээ тийм ээ. Тэгэл өнөөдөр одоо дархалт бол нас баралтын хувьд төр нэгэ буураад эхэлсэн. Тийм учраас энэ Азийн соёл гэж би ярих гэж байна. Одоо нэг хүний соёл руу илүү хандах хэрэгтэй юм байна. Ер нь бол бид их тийм Аз дорны соёл бол илүү их одоо дуулууртай, хүмүүжилтэй гэж хэлэх юм уу те. Команд биелүүлдэг. Тийм ээ. Цэргийн зохион байгуулалтанд орж чаддаг. За одоо тэгж хэлж болох юм байна те. Тэгэхээр ийм байдлаас бид бол одоо энэ карантинлах, хорих, хязгаарлах энэ үйл явц бол өөрөө энэ өвчнийг дарахад цорын ганц зэвсэг одоо байгаа зэвсэг шүү. Тийм учраас энэ дээр нэгт анхаарах. Хоёрт амны маск. Тийм амны маскыг бол бид одоо үнэхээр ярихгүй болохгүй. Монгол улс ягаад өнөөдөр цар тахал болчихлоо. Ялангуяа тээр Франц иргэн ирээд тэр чинь өвчтэй хүмүүс маш олон газараар явсан гэдэл хавтагчдын тоон багы 500 гараад зарим хүмүүс андуураад нэг энэ богино хугацаанд ийм олон хавтагчтай яаж болдгийг гэж андуурсан тохиолдол байж шүү дээ тийм ээ. Тэгэхээр харьцагч гэж ярих шүү тийм ээ. Харьцагч. Харьцагч юм уу? Тийм. Харьцагч гэж ярих шүү. Тэгэхээр энэ тархаагүй бас нэг том боломж хамгаалт бол масктай байсан. Манай эрүүл мэндийн яам онцгой байдлын хэрэг ерөөсө маск зүү гэдэг ерөөсө анхнаас нь ахвалаа хилээд байсан. Тэгтэл одоо нөгөө манай Америк, Европынх нь одоо маск зүгөл явсны гайхаад байна шүү дээ. Та халдвартай хүн гэж одоо хэлэх гээд байна шүү дээ, тийм ээ. Маск зүүсэн байл. Эрүүл улсууд одоо маск зүүх хэрэггүй, өвчтөн хүн зүүх гэхлээр. 70 үеийн асуудал яж байгаа. Вирусын халдвар аваад шинж тэмдэг илрээгүй байгаа 70 үеийн урт байхгүй. Ер нь бол 21 хоног гэж яриад байгаа шүү дээ, тийм ээ. 14-өөс 21 хоног гэж байна. Энэ ярилцханд урьлаа гэхлээр би зарим нэг тоо баримтууд сонирхож үзлээ. Тэгээд ингээ үзэхэд коронавирусын 70 үе одоо 70 үе гэдэг нь ямар нэг шинж тэмдэг илрэхгүйгээр тэрхүү эрүүл мшиг яваад вирус тараага явж байгаа хуцаа хэлж байгаа шүү дээ. 70 үе ингээд аваад үзэх юм бол ер нь дунджаар 7.4 хоног юм байна. 7.4 хоног. За. А тэгэхэд одоо 2002 онд гарч ирсэн SARS өвчин байж байна тийм үү? Энэ бол нийт 40 орныг хамарсан. 2-оос 7 хоног л байсан. 2-оос 7. 2-оос 7 хоног байсан. Нийтдээ 8000 хүн халдвар авсан. 774 нас барал байсан байна. Тэгэд одоо коронавигоор нийтдээ одоо нас барсан хүний тоо чинь юу болчиход байгаа шүү дээ? 32433 хүн нас барсан байгаа даа шүү дээ. Нийтдээ одоо 337469 хүн яг өнөөдрийн дугаар шүү дээ. Халдвар авахд түүний 32000 нас барсан байх шээ. Би нэг арины жоохон юу наривчлаад одоо нарисгаад асуултаа асуу. Ягаад гэхээр өнөөдөр EU-CGM-ийн нэг нөгөө сайт дээр мөнгө ажиллах инженерийн нэг ярилцлага байсан байхгүй. Тэр нь ягаад гэсэн бэ гэхээр одоо тэр 105 хятад иргэн болохоор одоо нөгөө цэвэрлэх байгууламж, дархны зам, одоо нөгөө замын цагдаагийн гүүр, гихмичл одоо манай Монголд баригдаж байгаа гол стратегийн ач холбогдолтой бүтээн байгуулалтууд дээр ажиллах инженер, техникийн ажилчид байгаа хгүй. Одоо нөгөө хяналтаа тавьдаг тий, нөгөө бүтээн байгуулалтын чанар дээр баталгаа гаргадаг, өдөрдөг хүмүүс нь одоо тэнцэн ингээ хоригдчихэж байгаа байхгүй. Тэр усад орж ирснээр манай Монголд одоо жишээлбэл 20 компани ажилтаа болно, 3000 гаруй хүн ажлын байртаа болох юм. Одоо нэг өсөндө цалингаа аваад эхлэн гэсэн үг тийм. Тэгэхээр зүгээр нөгөө эдийн засгийн талаас нь одоо ингээд харах юм бол би өөрөө нөгөө замын тоон төхөөрөмж зам компани их ойрхон ажилтаа болох мэдээд байгаа байхгүй. Эдийн засгийн талаас нь харуул айгүй чухал. Тэр хүмүүсийг оруулж ирэх нь мэдээд айгүй чухал. Одоо магадгүй зөв шийдэл нь одоо эрсэл бол оруулаад ирэхээр эрсэлтэй жараад байгаа шүү дээ. Шийдэл нь одоо магадгүй хятад нэг 14 хоног карантинлээд Монголд авчиад дагаад 14 хоног карантинлээд тэгээ ажилд гаргаж болдгоо. Яагаад бид нар шийдэл ярьж болдгоо? Яагаад дандаа
оруулж ирж болно, оруулж ирж болохгүй гэж дандаа хэрэлдэд. Би тэрийг ерөөсөй ойлгохгүй байгаа байхгүй. Яг тэгэхээр би зөвхөн яг энийг яг. За одоо танаас яг гоё. Шинжлэх ухааны үндсэлтэй байх хэрэгтэй байхгүй юу? Ягаад би 70 үеийн тухай яриад ихэлсэн гэхээр энэ 70 үе гэдэг маань ер нь ямар хугацаанд хорих хэрэгтэй вэ гэдэг шийдвэр гаргах чухал зүйл байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө 14 хоног нь бол яалтчгүй дэлхийн эрүүл мэндийн байгууллаас тавьж байгаа. Зайлшгүй 14 хоног юм байх шаардлага нь заа. Яг одоо дунджийн аваад үзэх юм бол ерөөсөө 7.4 хоногт өвчин илэрч байгаа юм байна. 70 үеийн 7.4 хоног. Нийтдээ 1500 гаруй хүнд судалгаа хийгээд үзсэн байл энд. Энэ бол 14 хоног багтлах хаас юм ба шүү дээ. Энэ нь зарчим байна тий. 21 байсан тохиолдол байгаа мó? Байгаад 21 одоо чинь 21 илрэхгүй тохиолдол байна ч гэсэн жишг тийм хүн мэдээнүүд гараад байгаа нь яг хэрэг үнний бодтой. Тий. Жишээлбэл одоо би нөгөө English Journal of Medicine гэдэг одоо яг одоо дэлхийд дээр эрүүл мэндийн салбарынхны барьдаг хамгийн том сэтгүүл. Тэн дээр хэвлэгдсэн тоо хэмжээг авсан. Энд 7.4 хоног гэдэг нь 95% магадaltaй байна. Хазаалт 5% байна. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр 5.3-аас 19 хоногийн ийм тохиолдлууд байна. 70 үед. Зарим хүн дээр бүр 2 хоног байгаа шүү. Хүнийхээ дархлаас шалтгаалж. Зарим хүн дээр 19 хоног байна. За ихэнх нь 95% нь 7.4 дотор орчиж байгаа юм байна. Хазаалт нь 5% байгаа юм байна. Тэ? За тэгэхээр нэг хазаалт нь өөр аюултай байхгүй. Энд чинь халдвар төвчин учраас. Нэг хазаалт өөрө ямар их аюул авчирч болох уу гэдэг харсан шүү дээ, тийм ээ. Тийм учраас бид найдвартайгаар нь яг л 14 хоног багтаасан зөв юм аа гэдэг нэг сар. Аа хоёрдугаар шийдэл байгаа. Тийм ээ, шийдэл байгаа. Тэгэхээр энэ 14 хоногтой одоо карантинлаад ажилд орох мөн тэр хооронд вирусын халдвар энэ хүнд байна уу гэдэг тэр PCR гэж нэрлэдэг шүү дээ. Тэр шалгадаг аргаараа тэрийг гэхдээ заавал хоёр дахин давтаж игээд байгаа та бүхэн анзаарсан баг тийм ээ, баталгаажуулж. Тэгэхээр 7-14 хоног дээр хийхгүй бол нөгөө 70 үед нь илэрхгүй байх вэ гэсэн бас болгоомжтой байгаа байхгүй. Тийм учраас ийм байдлаар тестийг хийгээд авчирхад бол болохгүй гэж бас болохгүй юм бол байхгүй. Байхгүй. Аа өөрийн чинь хэлдгээр бүр найдвартай болгоод тэнд нь 14 хоног одоо Монголд нь 14 гээд нийт 28 буюу сар карантинд байлгаж аваад тэгээд тесттэй тэр хооронд хийгээд оруулаад ирэхэд бол 100% баталгаатай болно гэсэн үг юм байна. Яг шинжлэх ухааны үндэслэлтэй гэх юм бол тэнд нь 7 онуулаад энд 14 онцоход бол энэ нь бол хангалттай юм байна шүү дээ. Энэ бол тэр хүнийг бол эрүүлэгтэй нөтлж болох юм байна тийм үү? Яг. Аа тэгээ одоо коронавирус талбаатаар энэ нь бол одоо ингээ үйлчлэхний салбарууд, аялч үйлчлэлийн салбар бол үндсэндээ дэлхийд даяар унчаад шүү дээ. Монголд бол хамгийн их одоо эмэгтэйчүүдийн ажлын байр бий болгодог. За одоо нөгөө ингээл эргэд харах юм бол нөгөө шинэ жилээс хойш л нөгөө айгүй олон нөгөө ажлын байр бий болгодог салбарууд чинь бүгд нэлээд байсаар агаал тэгэл цагаан сарч болсонгүй нөгөө оюутны үйлдвэр бүгд дээр ажилгүй байла. Одоо ингээд үргэлжлүүлээд үйлчлэхний салбар ингээд явж байгаа даяарч үйлчлэлийн салбар гэд орох гээд байна л та. Тэгэхээр энэ дээр таны байр суурь ямар байр суурьтай байна ер нь? Одоо ер нь засгаас яг энэ салбарыг яа дэмжих гэсэн юм? Яг оо ер нь одоо бидний нэг юм бас ойлгомоор байгаа. Коронавирус ч гэдэг юм уу ямар ч үед нэг ус төвжүүлж болохгүй сдэв гэж юмаа бид нар бас ойлгодог болмоор байгаа юм тийм ээ. Юуг ус төвжүүлж болохгүй вэ гэдэг. Таныг үндсэн хоёр асуудал байгаа даа шүү дээ. Одоо 150 хятадтай холбоотой асуудал, альсгүй нөгөөх нь гадаадад байгаа Монгол иргэдэд оруулж ирэх нь буруу зөрүү зөв буруу гэдээ одоо том том мэдрэлүүд хийсэн гэдэг. Тэгэхээр эхний ялжинд бол нэгдүгürt бид нар бид яг юунд дэр нэгдэж байгаа вэ тийм өнөөдрийн бидний үнэ цэвэл юу вэ гэдгийг хармаар байгаа юм. Өнөөдрийн үнэ цэвэл бол Монгол хүний амь тийм ээ. Энэ бол тасгаар тогтносон улс бид. А хоёрт гэх юм бол төрн иргэнээ хамгаалах үүрэгтэй амьнаас эрүүл мэнд гэдэг. Тэгэхээр гадаадад байгаа тэр иргэдэд авчрах нь зөвөө гэж хэлэх гээд байгаа. А энэ дээр улс төрчдөг бол бити улс төржөөчэй гэж хүсмээр байгаа юм. Тэ? Тэнд одоо ингээл нэг юм улс төр болгох гэхэд тэгэхээр цаашдаа ганцхан коронавирусын асуудал биш. Ер нь бол одоо гэр бүлтэй холбоотой асуудал ч гэдэг юм, хүний эрхтэй холбоотой асуудал ч гэдэг юм. Улс төржүүлж болохгүй сэдв гэдэг юм аа бид бүгд ойлгоод тэн дээрээ нэгдсэн нэгдмэл бодлоготой нэг зүг рүү харж явдаг байж сурмаар байгаа маа гэж хэлмээр байгаа. Хоёрдугаарх нь гэдэг юм бол тийм учраас одоо тэр гадаадад байгаа иргэдэг эрхтэй холбоотой асуудлыг би хэлэх гээд байна л да. Энэ бол бид бол гэртээ байгаа хүмүүс, тийм ээ. Гадаадад яваа тэр хүмүүс нэг учруу жаргаж сэнгээ зугаалаад явах гэхээсээ илүүтэй оюутнууд маш их байна, өвчтөө хүмүүс байна. Магадгүй санаатай самсрахуу байдлаар аялж уулчлахыгээ явцсан хүмүүс байна гэд, тийм ээ. Тэд одоо удманд гарах уу, хоолгүй байх уу, хаана байх уу гэдэг асуудал маш хүн дээр тавигдаж байгаа. Манай Монголын эмгтэжтэй холбооны салбар зөвлөл Солонгост байгуулагдсан. Тэнд 50 гаруй мянган монгол иргэн байгаа. Тэрний 30 одоо 27-8 орчим мянган эмэгтэй байдаг. 3000 орчим хүүхэд байгаа тий. 2500 орчим эмэгтэй Солонгос одоо нөхөртөө
150 гаруй эрэгтэй Солонгос их нэртэй гэдэг. Энд үндсэндээ нийт эрэгтэй тоог харж үзэх юм бол нэг бүтэн аймаг тэнд байж гэн, тийм ээ? А үнэхээр тэр бүтэн аймагыг нүүлгээд ирэх боломж байгаа юу? Тэндээс ирэх хүмүүс нь бас хэдэн үлээ. А гэхдээ тэр хүмүүсийг бас орхиж болохгүй. Бид яаж дэмжих ёстой юм, тийм ээ? Яд ч л одоо өвчтөе зовлонтойг зөвлөлөд аваад ирэх гэдэг. Тэгэхээр энэ дээр бол нэг улс төржилгүйгээр бид ингээд биеийг хүндэлдэг, хайрладаг, бас нэг жоохон хүнлэг байд сурах хэрэгтэй гэж хэлмээр байгаа. А хоёрдугаар гэдэг юм бол ажлын байртай холбоотой асуудал яригдж байна тийм. Яг үнэндээ одоо энэ нийт одоо ингээд зах зээлийг харахаар жижиг дундч гэдэг юм уу үйлчлэгээний худалдааны салбарын 70-80% нэмэгдэхэд бүрдүүлж байгаа тийм. А энэ хүмүүсийн одоо өнөөдөр бүх одоо худалдаанууд зогслоо, үйлчлэгээнүүд зогслоо, эргээд бүгд гэртээ суулаа гэдэг тийм. Энэ дээр бол яг нь нэгдсэн бодлогын тухай одоо ингээд төрөөс багч болтгоо арга хэмжээ аваад эхэлж байна тийм ээ зээлийг нь хойшлуулаач гэдэг юм уу а энэ дээр миний зүгээр хувьд ч гэдэг юм уу манай эмгтөөчдийн байгууллага ямар байр суртаа байгаа вэ гэхээр илүү бид нар нэг нөгөө хүнлэг гэдэг зарчмаа барьмаар гай за төр нь мэдээж эдийн засгийн хувьд ямар арга хэмжээ авах уу за тэгвэл аж ахуй нэгжүүд бас иргэний одоо нийгмийн хариуцлагын хүрээндээ өөрсдөө бас ямар арга хэмжээ авч чадах юм ажилчид бас юуг төвчж тэсэж үлдэж чадах юм гэдэг тийм энэ дээр хүн бүрийн хариуцлага, үүрэг, ухамсар гэдэг юм хамгийн чухал. Тэгжээж л бид эх оронч нэгдмэл энэ үзэл санаагаараа энэний ард гарна. Бусдаар ямар нэгэн байдлаар одоо юу гэдэг нь тэр хэсэгт нэг ийм мөнгө хүчүүл их л аврагдчих гал гоё болчих гээд байгаа гэхээсээ илүүтэй хамгийн гол үнэт зүйл бол ажлын байраа хатгалж үлдэх. Тэ? Магадгүй одоо ажлын байраа хатгалж үлдэхин тулд 1-2 сар цалингүй чөлөө олгодог байж болох. Эргээд нөгөө иргэн нь өөрөө гэр орондоо худалдан авах гэдэг юм уу өөртөө шаардлах нэг онцгийн шаардлагагүй төсвүүдээ бас тандаг байх, төвчдөг байх гэдэг. Энэ систем бол бас асуудал. Хамгийн сүүлд юу ярих зүг юм бэ? Яг энтэй уялдуулаад нөгөө манай бид бүхний төлөөлдөг нэг холбоо байдаг шүү дээ. Нөгөө 1072 цааш шүү дээ нэг холбоо шүү дээ. Яг нөгөө бүх юм гацсан. Экспорт юуж гарахгүй байна. Тэг бид нар яг яаж экспортыг хийх хэрэгтэй юм бэ? Одоо нөгөө нүүрсэж гаргаж чадхаа болцсон, зэсэж гаргаж чадхаа болцсон, аялж уучч орж ирэхээ болцсон. Одоо ийм нөхцөл байдалтай шүү дээ. Тэгээ засаг одоо ямар хугацаанд бас тисэх юм? Одоо вали төнөөсөө шавхаа дуусгах юм уу яах вэ? Асуулт бас айгүй хүнд байгаа шүү дээ. Яг нь энэ коронавирус бол тэгтэл тэргүй өрхөн эдийн засаг руу одоо орж эхэлж байна. Үгүй орцсон байна. Тэгээ ийм хүнд үед бас засгийн газраас Эрдэнэс тавтлуу компаниас ухаалаг шийдвэр гаргаж бас хувьцаа эзэмшдийнхээ дуу хоолойг сонсож ноогдлоо шиг өгөхтэй шийдвэр гаргасан байгаа. За 1700 хувьцаанд бол нэг 96 орчим мянган төгрөг. За 100 орчим мянган төгрөг хэлж болно да. 5-аас 6 ам бүлтэй айл бол одоо гол дундаж масыг эзэлж байгаа. Тэгэхээр коронавирусын үед бол 5 сард бол ноогдлоо шиг өөх шийдвэр гарсан. 5-аас 600 мянган төгрөг айл өрхөд очино. Тэгэхээр энэ бол бас яг энэ өрхийн эдийн засаг хүндэрч байгаа үед их зүг шийдэл болж байна гэж харагдаж байна. За нөгөө талаас ганцхан Монгол ч өөр бусад улс орнууд арга хэмжээ аваад эхэлсэн байна. Жишээ нь Канада бол та бүхэн гэрээсээ битээ гараа 14 хоног өөрсдөө одоо хорч 20 цаг байж бай. Та нарын цалин бол засгийн газар өгнө. Нийтдээ 80 тэрбум Канада долларын асуудлыг бид бүх нийгмийн асуудлаа шийтгэд өгнө. Та бүхнийг мөнгөчүүлнэ. За ингээд хүнсний дэлгүүр бас одоо босод үйлчлэхний салбарыг бол бид нар хаана гэж. Тэгэхээр энэ бол гэх мэдчлэн одоо яг зөвхөн 20 цагаас гадна эдийн засаг руугаа суулсан ийм арга хэмжээндийг авч байна. За харьцангуй Монгол улс бол коронавирустай анх тэмцэж эхлэхэд шүүмжлэх одоо дагуулж байна. За би ч бас нэг үг хэлэх шүүмжлэхтний байр суурьд байсан. Юу вэ гэхээр бүх хилээ хаагаад экспортоо тий экспортоо хаагаад нөгөө 77 нэг ирэхэд шашин хөтлөгөөсөө болоод бид нэг 7 оны хилээ хаалгахад экспорт нам гацаад улсын эдийн засагт айгүй тийм мэдрэмжтэй тусчсэн. Тэр мэдрэмж байсан учраас манай эдийн засагч нар нэлээд шүүмжлэлтэй засагтай хамт жисэн л дээ. Тэгээ би тэр шүүмжлэгчийн нэг байсан. Одоо эдийн засгийг хаачих юм бол дараа нь энэ одоо иргэдийнхэн өрхийн эдийн засгийг яаж авах юм бэ гэдэг асуудал. Аа би нэг экспортын асуудал шүү. Тэгэхээр одоо нүүрс зэсийн экспорт чинь бол жилдээ одоо нэг 7 орчим тэрбум доллар байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр экспорт зогсчих юм бол хүсэн ч үсээгүй одоо орлого хумигдана. За цаашдаа нөгөө доллар олддаг юм чинь байхгүй болчихоор долларын ханшны савлгаа чинь хамгийн түрүүнд одоо өрхийн эдийн засаг руу орно. За компаниуд ажилгүй болоод ирнэ. Авлага авч чадахгүй, хүсэн ч хүсээгүй гол худалдаа авчихсан нөгөө бүгднээ татад ард болсон тийм манай зис нүүс төмрийн үүдэг тэднэр л авчихсан шүү дээ. А коронавирусын 20-т ороод ирэхээр Буханы одоо ихний үе шатанд бол хятад даяар худалдаа бараг зогссон, үйлдвэрөө зогссон. Манай түүхий хэд худалдаа авдаг компаниуд нь төлбөрөө 60 хоног бараг өгөөгүй. 60-аас 90 хоног өгөөгүй.
Тэнгуут манай гол экспортлогч нь мөнгө болонгууд хангамж нийлүүлэлт хийж байгаа уулуурхан компаниуд, ТВ-ийн компаниуд түүний дагсан одоо ажлын байрны асуудал хөндөгдөд ирч. Тэгээд явж явж одоо бол банк руугаа орчиход байна. Банк руугаа ороод зээлийн төлөлт тоцоод ирэх юм бол за тэгээд нийгмийн одоо хямрал руу орж эхэлнэ гэж. А гэхдээ би одоо энэ өнцгөөс бол өмнө шүүмжилжээсээ одоо ингээ харахад бол манай засгийн газар харьцангуй бас бусад улс орноос одоо өөрсдийн орчин онцлог өсөлтөө тохируулаад арх хэмжээ авснараа дотроос бол дотроо коронавирусыг хяналтгүй алдчихсангүй шүү дээ. Тэгээ энэ бол хамгийн том сайн зүйл юм байна. Тэгээ бид тэр нөгөө 105 хятад гэдэг за манай хаужаа мужаа гэдэг юм тийм. Энэ нөгөө би бол юу гэж сөрөг хүчин бол бас яг нэг үйлдэхэд сөрөг хүчин шиг одоо шүүмжил тавьж байгаа. Жишээ нь бол дархны төмөр дархны автоцамыг барихгүй одоо жил гарan болоход 300 хүн асурсан гэж байна. За энэ бол яг харахгүй ажил хариуцсан хүмүүсийн хариуцлагагүй үйлдэл мөн. А гэхдээ энэ жил дуусгах гэсэн төлөвлөгөөтэй байжсэн чинь тэр үед мэдээлэл наваад ахаар нөгөө ажлын нөгөө мөнгө захиалсан хөгжмөө одоо тоглоулна гэдэг шиг тэр автоцамын тендерийн ажлын бол Азийн хөгжлийн банк санхүүжүүлснээр өөрсдөө гол одоо шалгуулагчны тодорхойлсон юм байлээ шүү дээ. 5 хятадын компани байна гэсэн тийм. Тэгэхээр тэдний толгой 5 хятадынхаа супер инженерийг л тавих болохтой. Доор нь харин 20 хэдэн Монгол үндэсний компани 1500 орчим ажилтны нь бол үндсэндээ бол Монгол ажилт дийлэх юм байна. Одоо 10-ийг харьцах нэг харьцаатай Монгол ажилт дээр сул зогс төр салгаа. Тэгэхээр яг сая чин бүрийн эмчийн тэр мэдээлэлээс би харахад заавал гацаа нь 20 гэж 20-од ирэх жил автозамгуу дахиад 300 хүн. За нэг машин ингэж явхад бол дугуй хагараад өвдөхэд 200 мянга төгрөг сонсч марах юм. Тэр 7 биш ядахтай хятадтан 14 хоног 20-од тэнд нь тестлээд. Ямар ч асуудал байдгүй ийш оруулж яа дахиад 21 хоног тестлж яхад үзэж байна. Чиний хүмүүс 2-ын байр суурь байдал нь. За сөрөг хүчтэй байр суурь явах. Тий. Яг хоо энэ дээр хэдийн цэг болон дараа 300 хүний амиг бодож би хэлж байгаа шүү. Энэ дээр бол манай улсын өмнө одоо бас дэлхийн нийт тэрэш гэдэг юм уу тулгарч байгаа маш юм хүнд төсөл байдал шүү дээ. Одоо хийсч ирдэггүй, хэлж ирдэггүй, хийсч ирдэг гэдэг шиг. Тэгэхээр бол энэ дээр бол сөрөг хүчний байр суурь, засгийн газрын байр суурь гэдэг өнцгөөс бол хандмарг байгаа. Бид нэг л үндэстэн, нэг л улс. Тэгээ Монголын хүн ам 3 саялах нөө цөөхүлээ. Тэгм учраас бол энэ бэрхшээл, энэ тулгарсан асуудлыг манай үндэстэн нэгдмэл байж, зохион байгуулалттай байж, сахилга баттай байж давх ёстой. Мэдээж манай засгийн газрын хувьд бол бас харьцангуй илүү зохион байгуулалттай ажиллаж чадсан юм уу гэж харж байгаа. Тэгэхээр бол дотоодосоо бол энд бол тархалт бол гэхээс илүү гаднаас илүү халдвар авсан хүн одоо дааша тээвэрсэн тохиолдол бол арга барлаа шүү дээ. Тэгэхээр манай засгийн газар одоо сарцангуй агуулсан ажиллаж гин гэж бодож байгаа. За сөрөг хүчний байр суурь гэхээс илүү манай намын дарга эрдэнэ чинь бас нэг өөрхөө байр суурь хилцсэн шүү дээ. Тэр бас сөрөг хүчний байр суурь бас биш. Тэр зөвхөн эрдэнэ гэдэг хууны байр суурь гэж би хэлмээр байгаа. Тэр сөрөг хүчний байр суурь. Би бол Ардс намын гишүүний хувьд шин би бол огт тийм байр суурьтай биш байгаа байхгүй санал нэгдэхгүй байгаа. Тэгэхээр бид нар гон савлахна уучраас Монгол хүн энд ч амьдарч гинөө гадаад ч амьдарч гинөө сурч гинөө ажиллаж гинөө тэр хүмүүсээ Монгол төрийн өөрөг бол хамгаалах хэрэгтэй. Ирүүл тий, ирүүл аюулгүй орчинд амьдрах тэр үндсэн хуулийн дээр бичсэн тэр эрхийг нийтлүүлэх тал дээр төр зэсэг үүрэг үүсгэх хэрэгтэй. Энэ тал дээр ажиллах хэрэгтэй л гэж бодож байгаа. Тэгэхээр манай ерхийлэгч гэсэн анхны санаачлаг гаргасан шүү дээ. Өөрөө эрсдэл хүлээгээд бусад орны төрийн төрөндөөс хамгийн төрөнд урд төрштэй айлчлаад. Энэ бол дипломат маш том одоо тийм үр дүнтэй бас их зориг шаардсан шийдэл гаргасан ийм улс төрийн дипломат ажил байсан гэж харж байгаа. Тэр зүтгээрээ бол бас монголчууд илүү эрт энэ тахлын асуудал дээр илүү их эрт мэдээлэл авч сэрэмж авсан байна гэсэн юм байр суурьтай байгаа. Тэгэхээр бол энэ дөр бол сөрөг хүчин эрхөөрөх гэхгүй монголчууд бид цулаараа авч хамт байж нэгдүүл зохион байгуулалтаар нэгцэн мэдээллээр явж ялангуяа төр зөхийнхээ ардын 8 зэсэг, ардсан 8 зэсэг гэлгүүгээр энэ засгаас гаргаж байгаа мэдээ мэдээллүүдээрээ яг албан ёсны байр суурь мэдээ мэдээллийг авч нэгцэн зохион байгуулалтаар ажлын зүйтэл гэж харж байгаа. Дүүлэн рүү орё даа. Гаднаас нөгөө вирус импортлоод байна гэх нэг өнгөрсөн 7 өнөгт нэг дүүлэн гарсан шүү дээ. Тэндээ танаа байр суурь юм хилийн чандх хүмүүсийг төлөөлж байгаа юм байна да тийм манай хилийн чандх монголчуудын хилийн чандх монголчуудын зөвлөл төрийн бас байгууллага гэдэг 14 он байгуулагдсан. Ирэхэд бол гадаадд амьдарч байгаа албан бус тоогоор 200 гаруй мянган монголчууд байдаг. Иргэд байдаг. За албан тоогоор 170 эдэн мянгаж гадаад ямбал хилдэг. Энэ байгууд иргэдийг төлөөлдөг хамгийн том байгууллагатай. Одоо манай доор бол 170 төрийн бас байгууллагуудын монголчуудын холбоотуудын
одоо нэгдсэн зүйл гэсэн үг. Тэгэхээр тэднээсээ гад төлөөлөл бид нэр өнгөрсөн Аасан гарагт одоо за тэр намын дарга гэж хэлээд яг хоо зүгээр бали. Одоо би та хэдэ санал нь хэлж байгаа энд бол аль нэг намын гэхээс илүү хувь хүнд нь бол шаарлах тавьсан. Эс Эрдэнэ гэдэг үгэнд бол гадаад байгаа 200 мянган иргэдээ ташраар нь одоо тахал импортлогчд вирусуд гэж үндсэндээ ерөөхдөө дууцсан. Энэ бол яг хүний эрх болоод Монгол улсын иргэний эрхийг бол маш ноттоо төрцсөн ийм одоо хувийн мэдрэгдэл гэдгийг ойлгоё. Манай нь анх биш гэдэг байгаа шүү. Тийм. За тийм үднэс нь ойлгоё. Гэхдээ тэр хүнд бол бид нэр алан шаарлах тавиад одоо тодорхой хугацаанд иргэдээс уучлахгүйхгүй бол бидний дараагийн шатны байгууллагууд хандах болно. Энэ бол яг иргэний эрхийг зөрчсөн учраас одоо их хурлын магадгүй их хурлын гүшүүний ёс зүй алдсан учраас их хурлын ёс зүйн дэд тороо за хүний эрхийг зөрчсөн учраас одоо хүний эрхийн үндэсний комисс одоо шаад одоо дараагийн шатанд бол одоо юугаа өөрөх болно гэдэг нь мэдгдсэн байгаа. За энэ хугацаа нь бол ерхийдээ үндсэндээ өнөөдөр хүртэл дуусчих шиг байна. Баасан гараг учраас нэг ажлын өдөр үгүй. Өнөөдрийг харъя тэгээд маргааш дотор бол энэ хойгон одоо уучлахгүйхгүй бол дараагийн шатанд руу хандах болно. Зүгээр нэг буруу ойлголтууд яваад байгаа шиг байна те. Мэдсээрэж халдвар авсныг нь мэдсээрэж одоо онгсон суулгасан. За гэдэг нэг нийгмийн нэг маш өвчтэй шуум явж байна. А энэ дээр болохоор би ямар аль бий усны одоо байхгүй гэж бодож байна. Би бол суулгахаас өмнө бүгдийн температурыг нэмжээд шимжиндэг байгаа хэсгийг нь одоо хинаад бол оруулж байгаа гэдэг нь итгмээр байгаа. А улаан цай одоо ханиалгаад байгаа халуунтай гооныг бол онгсон суулгахгүй л байлгүй гэж зүгээр найдаж байгаа. Одоо халуунтай байвал бид тэнд ч ингэдэг орхичих ёстой юу ингээд авах ёстой юу та юу гэж бодож байна? Яг бол би нэг одоо би бол боломжтой хувийн хувьд бол боломжтой гэдэг байна. Одоо янз бүрийн хамгаалтын хувц өмсгөөд би канонера гардаг шиг тийм тусгай хүмүүс бол тэр бол юу science fiction бол биш үнэн юмнууд байдаг. Ийм шимж нэмдэг байгаа үед нь бол тэрийг нь өмсгөөд онгоцоор авчрах бол бүрэн боломжтой гэж бодоод байгаа л да. Нэг саяхан нэг пост өмсөн байхгүй тэр маа их сургууль сурдаг ангийн хүүхд юм байна. Дүүн орсод сурдаг. Тэгээ орсч бас нэг онцгой байдал зарлангуутай тэнд сурдаг. Оюутнуудыг бүгдийг сургуулиас нь чөлөө өгөөд орон нутгаар гоо буцагдсан. Тэгээ онгоц байхгүй. Тэгээ нааша вагоноор яваад тэг хаахтар машин унж орж ирлээ гэсэн тийм бос. 200 хүн. Тэгтээ бас одоод байгаа. Урагдчих нь яг нэг орныхан бол асуудал байгаад байхгүй шийдэл байгаа. Тэгээ бид нар одоо яах юм бэ? Иргэдээ ингээд одоо нэг мэдээж чимбэр имчээсээ сонсгоно зүг яаж авчрах нь нэгээр тий одоо эрүүл мэндийн хувьд зүгээр гадаад байгаа иргэдийн нөхцөл байдлыг бол товчхон хэлэхэд бол энэ бол Улс орнууд ялангуяа Европ, Америкийн хойд Америкийн ТВ-д бол нөхцөл байдал маш хүнд байгаа гэдэг нь бүгдээ мэдж байгаа тийм одоо маш их сандралцсан төр нь одоо үйлчлэгийг үзүүлж чадахгүй, иргэний байгууллагууд нь үйлчлэгийг үзүүлж чадахгүй, эмчилж байгаа эмчнэр нь ч өөрсдөө өвчтгэгээд ингээд маш тийм сандарсан паникийн байдалтай байгаа үед хэдий одоо юу гэдэг нь олон улсын хүний эрхийн конвенцээр бол тухайн улсад байгаа л бол тэр иргэншил хамаа авахгүй одоо эрүүл мэндийн үйлчлэгийг үзүүлэх хэрэгтэй боловч одоо бүр яг нөхцөл байдал дээр яг эцсийн цэгтэй тулангууд нь төр засгууд яадаг вэ гэхээр зөвхөн иргэдэл ханддаг гэдэг нь ойлгомжтой юм ээ. Нэг төрөнд одоо за гадаад хэргүүд хаяа гэж яаж байна. Европ болон Орос улс гэсэн мэт шүү дээ. Бид хүмүүс зөвхөн иргэдэл хийхгүй байна аа. Танаар буцаа гэсэн мэт шүү дээ энэ бол тийм иргэд бол тийм шаардлага бол тавьсан байгаа. Гэхдээ бол хаа хаанаа хилийн хаацсан байдаг. А тэнгууд нь иргэд маань бол яаж ирэхээ мэдэхгүй байгаад байдаг. Замдаа ингэж дуулна гэд гац цайгаал ингэ нэг усаа дамжаал явжсэн чинь нэг үдсэн чинь хаацсан байдаг. Одоо ингэж нөгөө тэндээ таньхангүй эсвэл визгүй ингээд тийм юм шиг ингээд гацчихад байгаа. Бол бүр ажилгүй болцсон ингээд. Тэгээ өнөөдөр бол яг тавиад нөгөө хугацаа заагаад мэдээлэл өгсөн болохоор өнөөдөр хэвлийн баг гурал хийгээд байх шиг үлээ тий. Их урлын тэнхимд Эрдэнэ дарга. Тэгээ одоо ингээд нэг юм янз янзын зөвлөрсөн нэг юм хэлсэн байх шиг. Янз янзын ус төрийн зорилготой залуус ингээд мэдээлэл хийсэн байна гэд хэлсэн байл лээ. Гэж одоо биднийг ус төржүүлж ингээд байгаа болооч өөрөө л хамгийн түрүүнд бол ус төрцөн мэдээлэл хийсэн гэж бол хараад байна л та. Бид нар бол яг хүний одоо юм инж төссөн байхгүй. Манай хадам ээж солонгос яваа төгжчихсэн одоо орж ирж чадахгүй. 4 сарын ямарсан 5 даар орж ирэх юм шиг байл. Гэхдээ гоо Азийн орнууд бол учиртай байхгүй. Бас нөгөө гадны иргэнч самааг эмчилч нэ гэд мэдээлэл хийсэн болохоор. Гэхдээ гол асуул одоо Европ явцсан. Тэгээ Орост байгаа хүмүүс. За одоо яах вэ? Одоо яг тийм жишээ гараад ирэх гэж байна. Нөгөө халуунтай хүн онгоцсон суух чинь. Тэгээ тэр яаж авчих хэв? За ерөө эмч хүмүүс бид нар тэнцэн нэгэд орхиод эмч хүмүүс бол одоо хүмүүнлэг орхих хэв. Хүмүүнлэг дайсантай байлцсан гэсэн дайсан шаардсан дайсны хүртэл эмчилдэг шүү дээ. Тэгээ тийм учраас бид бол нэгч Монголоо орхихгүй байх гэдэг тал дээр бол эмч хүний одоо тангараа өргөсөн эмч хүний ажил бол юм. А нөгөө талаас нийгмийг яаж аюулгүй байх вэ гэдэг эмч хүн тэр тооцоо судалгаа дуршлагаар яг бид дуршлагатай болсон байхгүй. Тэрс бид одоо гинтгэн гарцсан халдварыг одоо яах вэ гэж ярьж байгаа зүйл биш. Энэ бүхэл бүтэн одоо бүгд нэмт хятад ард усад гараад яаж тэмцэв гэдгийг харцсан.
Дээрээс нь бид бас их сонжиж байгаа шүү дээ. Тэр Франц иргэн онгосон дотор яваад хамт явсаа тэр улсууд нь халдвар тархалтааг халдааг тий. Тэгэхээр бас хязгаарлалт тавьж чадах юм бол маск жишээлэл зүүх юм бол бас энийг хорж чадах юм байна гэдэг нэг жишээ. Тий. А гурав дахь нэг зүйл бол бид одоо ингээд зарлаа. За одоо ингээд халуурч байгаа шинж тэмдэг өгж байгаа улсуудыг оруулахгүй гэхлээр худлаа хэлэх юм уу? Нуух ийм үйлдэл амар болгоо юм л та. Тэр нөгөө халууны муучлал чинь дарагдахгүй болчих. Халуурч байгаа мэддэггүй шүү. Бид зөвхөн халуун л үзэн шүү. Чагпин. Тэгтэл та бүхэн мэдгүй үү нөгөө Италид энэ халдварыг авчихсан хятад бүр би халууны муусаар байгаад бүх постуудыг даваад охин дээр ирлээ гэд утсан дээр пост тавиад мэдгэсэн юм шүү дээ. Тийм ээ. Ухаанаас утсан юм тий. Тийм. Тэгэхээр тэгэхээр бид ийм хүн чинь нөгөө амьд явах тэмцэх энэ өөрийн нөгөө далд хумсар байгаа шүү дээ. Тийм учраас явуулахгүй хорих тусам энэ үйлдэл илүү гарах магадaltaй. Тийм учраас бид тэгж болохгүй. Тийм ээ. За, гурав дахь асуудал бол төрөвчсэн тестүүд гараад ирчихсэн. Энд чи нөгөө зовлон дундуур тоочсон зовлон дундуур тоочсон нөгөө хятад чинь тэр тестээ гараад ирчихсэн. Тэр тест тэгтээ нөгөө вирус усанд орсон тохиолдолд тийм ээ. Усанд орсон тохиолдол тэр нь илэрнэ. Одоо нөгөө далд вэ гэж яриад байгаа нөгөө 6.7 хоног дотор ч юм бол ямар ч илэрчих гээд байна шүү дээ энэ өвчин тийм ээ. Тэгэхээр ер нь бол яаж тэр онгоцон дотор халдварыг тархахгүйгээр онгоцонд ороход халдвартай халдваргүйг нь урчилж илүү таамаг яаж явах вэ? Яг тэр нь бол 100% биш л дээ. Тийм далд үедээ үлчил мэддэггүй байх магадaltaй байхгүй юу? Тэгэхээр далд үедээ мэддэггүй байх тохиолдолд бас тэр олон тархах явц нь өөрөө бага байх боломжтой. Тэгээд нөгөө халдвар тээж байгаа усуудын бизнес ангилалд нь урд нь хөшиг хагаас суулгаад байгаа юм шиг байлаа шүү дээ. Миний ойлгосон. Иймэрхүү байдлаар явах юм бол бид аажим аажим монголчуудаа татаад авах энэ бодлого бол зөв л гэж бодож байна. Би одоо ерөнхий сайдын одоо энэ зоригт монголчуудаа авчирна гэсэн энэ зүйлтэй бол одоо яг эмчхний хувьд бол миний сэтгэл зүрх бол яг л нийлж байгаа. Аа тэгээд эдгэр чи авчираад шууд нийгэмлэг маягаар явуулчихгаа гэж шүү дээ. Наас нь хувь хязгаар гарч байгаа тийм. Зөвүүд энд чи одоо тодорхой хэмжээний зардал гаргаад тэнд нь одоо байлгаад тийм учраас бид нэгч монголоо гэсэн энэ цөөхөн монголчууд бид аюулгүйгээр эднийг авчирч болох арга зам бидэнд байгаа. Би нэг тоо илчмэж байгаа гэж байна. Яг энэ коронавирусын халдвар авсан хүмүүсийн хідэн нас ураад байгаа. Тэ? Аа. 0-9 настай нэг ч хүүхэд нас ураагүй. Дархлаа сайн байна гэсэн үг. Уушиг сайн байгаа юм уу? Дархлаа сайн байгаа юм уу? Одоо тэрийг тайлбарлаж чадахгүй л 10-50 нас хүртэлх хүмүүсийн нас баралтын хувь нь 1002-4 тохиолдож байгаа. 1002-4 тохиолдож байна. 50-59 наснд 100 хүнд 1.3 хүн тохиолдож байна тийм. 60-69 нас болхоор 104 хүн болоод 70-79 наснд 108 тохиолдол. Одоо 70-79 настай 100 хүн халдвар авлаа гэхэд тэдгээрийн 8 нь эндэх эрсдэлтэй байна шүү дээ тийм. А 80-аас дээш настай байх юм бол харин бүр 100 хүн дотор баг 22 хүн нас барах эрсдэлтэй байна тийм. Тийм учраас энэ бол бас нэг юг хэлж ийнө гэхлээр энэ Европт яагаад ийм их нас баралтын хувь нь өндөр байгаа. Хятадас өндөр байгааг харах юм бол нэгт өндөр нас хоёр тамхи байна шүү дээ тийм. Тамхины тухай би заавал ярих хэрэгтэй. Жишээлх юм бол нас орсон улсуудын эрэгтэй хүүсн 4.7% байхгүй юу? Эмэгтэй хүүсн 2.8. Буюу эрэгтэйчүүд нь хоёр дахин их тохиолдож. Нөгөө тамхи их татдаг улсуудад тэгэхээр уушигны асуудал. Энэ вирус шууд уушиг гэмтээд байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас тамхи татахгүй бай гэж яриад байдаг чинь энэ багхгүй юу? Тийм эндээс л гарч байгаа. Тэгэхээр тийм нас баралтын хувийн аваад үсэх юм бол тэгээд одоо зөв гормоор хамгаалтын зөв хийгээд авчрах юм бол бид олон олон монголчуудаа авчрах энэ сайхан одоо хүмүүнлэг бид нар одоо монгол гэсэн сайхан энэ бахархал эх орноороо бас омогшоо эх орондоо иржээд тэнд хэцүү шүү дээ одоо хүний нутагт орон гэр байхгүй зошид буудлаад ирэхгүй одоо шууд яг танаа дээр одоо хичнээн хүн ирмээр байх гэсэн ч юм уу тийм мэдээлэл юм байгаа бид нар яг нөгөө тэр мэдээлэлүүдэд цуглуулж байгаа. Яг тэр ярихаас өмнө бас нөгөө темперийн эмчээ юм дээр нэг эмч хэлж магадгүй зүйл нь бол одоо нэг уушны багтаамж асуудал яж шүү дээ. Нөгөө тамхи татдаг учраас уушны багтаамж бага байна. А Монголд бол энэ нөгөө хүүхдүүд тэр нь уушны багтаамж бага байдаг шүү дээ. Та мэдэхгүй бах тань UNICEF-ийн судалгаагаар одоо 0-аас магадгүй 10 жилийн насны хүүхдүүдийн уушны 40% нь ажиллагаагүй буюу одоо тал уушигтай гэхлээр магадгүй энэ өвчин бас Монголд бас хүүхдүүд бас аюулгүй байна. Аюулгүй байна гэж бас бодож болохгүй байж магадгүй Улаанбаатар хэмжээнд. Аа, тэгээд таагүй байсан даа сарцсан гоос.
Өөрөхтэй нөө эрсдлээ бүгд тооцож байгаа. Манай хүмүүс орж магадгүй шүү. Манай хүмүүс хэлдэггүй нь Улаанбаатарт олон жил амьдэрсэн иргэд маань. Тэгээ хүн бүр л өөрснөө амар хариуцлагатай байх хэрэгтэй. Энд бол хөвшин залуугүй те эрэгтэй эмэгтэй гэлтгүй хүн болгоо илүү хариуцлагатай байх хэрэгтэй. Мэдээж яг шинжлэх ухаанч одоо эмч хүний хувьд бол энэ хүн тоо баримтаа хэлж байгаа. Гэхдээ энийг бол мөхтлийн илдгээр те 09 настай хүүхэд одоо гайгүй байна гэж бодож болохгүй гэж одоо хэлмээр байна эцэг эхчүүдэд. Бид нэг яг 3 сая хүнээ бодоод ингээд гаднаас хүн авчихгүй байх уу эсвэл одоод байгаа 1-2 ирнэчсэн бодоод авчих хэвчтэй юу? Энэ дэр бол ер нь маш тодорхой байр суурьтай байна. Хувь өнөх хувьд бол нэгдүгürt бол Монгол хүний амь нас эрүүл мэнд. Энэ бол нэг номерийн асуудал. Нэгч Монгол хүнийг үлдээж болохгүй. Мэдээ засгийн газар мэдээлэл илүү нээлттэй ил тод болох хэрэгтэй. Зохион байгуулалтын ажиллагч нар хэдийн хугацаанд тээвэрлж чадахын, агарын тээврийн манай мэд компани өчн чадал ямар байгаа юм те. Аль аль улсад одоо тий ямар улсад хичнээн хэмжээний хүмүүс байна. Тэр үг гэдэг бол тэр ичин сайдын яамдуудаараа зохион байгуулаад энэ одоо бас гадаадд байгаа эрэгтэйхээ холбоодор дамжуулаад мэдлэл бол их тодорхой болох хэрэгтэй. Хэдийн хугацаанд аль аль улсаас яаж зөвөрлж чадах юм бэ гэдэг асуудал. Тэгэд бол нэгч Монгол хүнийг үлдээхгүй л авчрах хэвээр хүсэлт гаргасан бүхнийг тий. А 2 дугаарт бол тэр ажиллах хүчин энтри асуудал бол эдийн засаг бол дараагийн асуудал 2 дахь асуудал. Мэдээж эдийн засгтэр бол бид нар иргэдийнхээ орлогыг одоо бол тэр төрөө нэмэгдүүлэх тал дээр бол ямар ч арга хэмжээ авах нэмэргүй болчлоо шүү дээ. А төсвийн тэр тоо баримтуудыг харсан ч гэсэн одоо өмнөх оныхоо юутай харьцуулахаар орлого бол буураад төсвийн зарлал бол ихссэн байлаа. Тэгэхээр бол ард иргэдээр ирж байгаа тэр ачаа дарамтыг бууруулахын тулд бол төрөөс тэр татварын хөнгөлт үзүүлэх мэдээж тэр зээлийн банк санхүү тэр зээлийн өрөөд дээр нь хөнгөлт чөлөөлт үзүүлэх. Тэгээд бүр цаашлуул одоо зайлшгүй гарах зардлууд байна шүү дээ. Одоо тог цахилгаа, одоо ингээд усын төлбөр энэ юмнууд дээр бас аж ахуйн иргэд дээр жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүс тэр хөнгөлт үзүүлээд явал яас юм бэ? Ингээч төр засаг маань мэдээж энэ өвчнөдтэй бол тэмцэх, энэ тэгдэлт хийх, одоо ингээд бууралт хийх тодорхой хугацаа байгаа. Энэ бүх юмтай тооцоод тиймэрхүү арга хэмжээнд хоёр дахь асуудал нь эдийн засгийн арга хэмжээнд авал яас юм бэ гэсэн юм л байр суурьтай байна. Тэр би нэг нөхцөл байдал одоо нэг гадаад байгаа иргэд маань ямар байдалтай байгаа гэхлээр тэр нь авчхан хэлсэн зүгээр бүртгэл бол явагдаж байгаа. Одоо нэг мэдээж бол 9 сайдын яамдууд дипломат төлөөлөгчийн газрууд дээр иргэд маань бол нэг төрөнд бол хандах хэвээр явах хүсэлтэй байгаа тийм. Яагаад Монгол буцах гэдэг юм гэдгийг шалтгаанаа бичих хэрэгтэй тийм ээ. Бүгдийг нь мэдээж бол нэг дор авчирч чадахгүй. Бас нэг ташааны зүгээр нийгэм буруу ойлголт хийж магадгүй нэг тэрүүн Хэлийн чанд бол 200 гаруй мянган монголчууд байдаг гэж ярьдаг. Тэнд бол амьдэрдэг хүмүүс шүү дээ. Тэр хүмүүс бол ерөөсөө Монголыг буцъя гэдэг юм биш шүү дээ. Төр хугацаанд одоо байдаг, аялал жуулч хийж байгаа, эсвэл төр хугацаанд одоо сурж байгаа энэ хүүхдүүд маань нөгөө арахгүй тэр сургууль нь хөөгөөд байдаг тий. Сургууль жахт хаацсан байдаг. Оюутны байрыг ингээд хаацсан байдаг. Ийм хүүхдүүд тий ажилгүй болсон хүмүүс байдаг. Тэгээ нэг төрөөс нэг жоохны оюутны байрны төрөслөгч юм уу. Ийм хүмүүс бол ерөөсөө мөнгөхгүй, орлогогүй. Тэгээ дээрэс нь тухайн улс нь ерөөсөө тоохгүй одоо юу гэдэг тийм байдал нөхцөл байдал төрсэн үед бол одоо ийм хариуцлагагүй мэдлэг энд энэ тийгээд байгаа юм бас зөвхөн нэг хүний асуудал биш мөр ер нь бол Монголд байгаа иргэд маань бас тэрийг буян ойлгоорой авчрах бүрэн боломжтой гэдэг маань эмч маань ингээд хэлж дээ тийм ийм үйлдэл нэг жоохон Монгол хүний явууж ухаан гаргаад дээрэс нь зүгээр ерхий манай үндсэн үйлдэл дээр битсэн байдаг шигээ нэг тунх дээр хүмүүлэг арцсан нэг юм байгуулъя гэд байдаг баахан хүний эрхийн баахан зүгээр нэг гэрээ конвенц нэгдсэн байдаг эн чинь зүгээр тухагт үгүй юм биш гэрээгээрээ үүргээр бид нар хүлээсэн Монгол улсын үүрэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол давхар манай иргэд манаас давхар хариуцлагатай байгаад жоох уужуу хандаасаа шууд авчраад өвчин тараах гэдэг юм. Октоос огт байхгүй, тэнд байгаа хүмүүс гэсэн тийм хүсэл байхгүй. Боломжтой байвал тэндээ үлдэх хүсэлтэй байгаа. Заавал ч Монгол ирээд ингээд дарамт төчлөөд байх юм байхгүй. Энд бол хүсэл гаргаж байгаа хүмүүс бүгдээр яах аргагүй, нэг шаардлагатай. Бүр амин тулчаад байгаа л хүмүүс маань буцаж ирээгээд байгаа. Нөгөө талд байгаа. А нөгөө талд нь болохоор энд байгаа иргэд маань буцах шаардлагатай хідэн хүмүүс байна. Ялангуяа оюутнууд байгаа. Ягаад гэхээр одоо хугацаа нь тулцсан, визний хугацаа нь дууссан. За тэнгүүтэй хугацаанаас өмнө ирэхгүй бол одоо яг нэг жилийн чөлөө, нэг жил дахиад нэг сунгах асуудал. За яг нэг жил сунгаж болно. Гэхдээ нөгөө баахан тэтгэлэг авсан оюутнууд байдаг. Тэнгүүд нь ирэхгүй бол тэтгэлийг ч цуцллаа гэдэг асуудал яригдаад байгаа учраас буцмаар байна. Тэндээ бид нар ирэмлийн наадхалтай. Сургууль маань бол хүлээд авахд бэлэн байна. Тэр улсын засгийн газар нь хүлээд авахд бэлэн байгаа юм байна гэсэн оюутнууд бас байгаа байхгүй юу? Энд дэр хамгийн нэг жоохон замраа юм үсэт байгаа. Нэг жоохон манай мэдээж бол төр зэрэг манай засгийн газар бол ирэлмийн асуудал дээр бол маш сайн ажиллаж байгаа бий бол хэлнэ. Гэхдээ ганц зүйл дээр дутагталтай байгаа нь болохоор энд байгаа иргэд маань босхостой иргэдийг одоо юу гэдэг нэгцэн удирдлагаар хангаж өгөхгүй байна. Яах хэвээр юм бидэхгүй байна.
эднүүс ингээд нөгөө хутаан тулцсан уулзраас нэг болохоор ингээд цугларч агаад мяти үүдэн дээр одоо жагсах хэвээр юм уу? Хевлийн бангуур хийхийг бүр тулцсан юм байгаад байгаа байхгүй юу? Бид нар болохоор ийм замбараагүй байдал үүсгэмээрэг байна. Тийм учраас энд байгаа оюутнууд маань, явмараа голсууд маань нэгцэн байдлаараа бүртгэл хийя. Ямар шалтгаан ярих байх гэдэг нь. Одоо энд бол хэдэн зуун хүмүүс оюутан. Одоо ерөнхийдөө нэлээ яг тоог нь яриад хүмүүсийг сандраад явах уу. Маш хэмжээний хэдэн зуун одоо оюутнууд байгаа. А тэндээс бүгдийн нэг дорныг онгоцоор явуулж чадахгүй учраас бид нээр өөрсдөө хоорондоо төвшилцөөд хайр нэгт шүүргийн онгоц нисгэтэн явуулах хэрэгтэй юм байна тийм ээ. Тэгээ хэдэн зуун байгаа. А гэхдээ бүгдээрийн нэг дор гэдэг хүмүүс дээр хамтдаа хүлэн зөвшөөрөөд тэгээд тэнд дундаа нэг хоорондоо төвшилж хагаад за одоо нэм төрөнд явуулах хэдэн хүмүүс чесаалт гаргачих. Тэн дээр бүгдээрээ нэгтчихье. Тэг би тэрний ихний онгоц нь багтахгүй бол тэрийг хүлэн зөвшөөрч гэдэг нэгсэн байдлаар яагаад а тэгээд нэг осын онцгой комист өгөөд мяатч өгөөд гадаад ямж өгөөд энийг өнөөдөр бол нэг хүлээж авахгүй гэдгийг ал гадаад ям нэгцэн бүртгэлийг хүлээж авахгүй гэдэг ал гадаад ям мэдгэчлээрээ одоо за ерөөс ам амийн бодъё мяатын гадаад жагсъё таньдаг үнэлгээ уцтъё гэдгийг замбраагүй байдал үүсгэж байгаа үүсгээд нөхцөл үүсгээд байгаад нь жоох харамсалтай л юм. Тэ одоо жишээ нь манай эмэгтэйчтэй холбоороо ингээл бас айгүй олон талаас хүмүүс холбогдож байгаа хгүй Америкт гэх чи 300-аад хүн одоо ямаар байна яах уу гэдэг нэг асуудал. Хоёрдугаар тэгвэл жишээ нь Австралид одоо манай охин сурдаг. Тэгээд Австралид одоо нэг Мельбурнд ингээд бүх сургуулиудын онлайн болгоод за бүх ажил зогссон. Тэгээд тэр хүүхдүүд одоо төлбөр мөнгөө яах уу? Орж гарч чадахгүй, маск байхгүй, гар ариутгагч байхгүй гээл тэ. А гэтэл хилээр гараа явуучих юм бол 6 сар оруулахгүй гэдэг нэг юм бас яригдаж байна гэж байгаа байхгүй мэдээж ах өдөр ирсэн нөхцөл байдал өөрчлөгдөд явах л байх л та. Тэгэхээр тэд нар ч тэнд одоо мөнгө төгрөггүй хамгаалах одоо маскнаас ахуулаад хэрэгсэл байхгүй эзэнгүй шах нэг юм оюутнуудад бол асар хүнд байна гэж ойлгож харж болохоор гай. Хоёрдугаар гэх юм бол яг их төвшин сайдын нэг хэлжээс үгүй би сонсч байсан нөгөө агарын хиллийн зөвшөөрөл гэж байдаг те одоо жишээ нь манайх чи солонгос руу ч юм уу орос руу ингээл нисэж болох газрууд байгаа шүү дээ германч гэдэг юм уу те а гэтэл жишээ нь австрали руу хизээш нислэг үйлдэтгүү америк руу нислэг үйлдэтгүү ч гэдэг юм уу тэгэхээр энэ улс хоорондын бас нэг юм асуудал байгаа гэдэг бид нар бас ойлгох хэрэгтэй юм шиг байна тэгэхгүй дураараа өнөөдөр америкт 300 хүн байна маргааш онгоц нисүүлээд 300 авчи нөгөөдөр одоо юу гэх юм те австрали руу онгоц нисгээд хүн ахуулчих гээд бид нар бас ингээд өөрснийхөө яг юм хүслээ ингээд нийгэм руу ч юм уу төр засаг руугаа шахах нэг тийм юу зүйл ажиглагдаад байна уу гэж би бодоод байгаа. Анзаарэгдэад байгаа юм бас тийм. Тэгэхээр одоо жишээ нь солонгос жишээ нь тэр 300 ч юм уу 400 ч гэдэг юм оюутнаа авах юм уу тийм. Нөгөө солонгосоос ирэх иргэдээ одоогоос тусгай өргийн онгоц бас явна гэж байгаа шүү дээ. Мэдээж нэг хүний ам бол үнэхээр чухал уу гэвэл чухал бид хэдхэн хүнтэй ард том 3 сая хүнтэй ард том. Магадгүй өнөөдрийг ингэж их хариуцлагатаагаар эртнээс одоо ингэж нэг 3 сар те хязгаарлаж иргэдээ манай иргэдэч гэсэн үнэхээр энэ дэр бас ухамсартай гэдэг нь аюулсаа харагдлаа шүү дээ бүгдээрээ бас төр зөхийнхаа үгэнд орж ийн маш хариуцлагатай байна гэд. Тэгэхээр зүгээр нөгөө болох болохгүй гэдэг юмнуудаа аюулсаа ойлгож хоёрт гэх юм бол ялангуяа гадаадд байгаа иргэдтэй холбоотой асуудал дэр гадаад юм илүү те мэдээлэлтэй иргэд рүүгээ чиглэсэн бодит одоо ажлуудыг мэдээллүүдийг аюулсаа зохион байгуулж өхөн зүв байх гэж бодож байгаа. Тэгэхгүй гадаадд сууж байгаа бас нөгөө элчин сайдын яамдууд хэдэн иргэн байгаа, хэдэн оюутан байгаа, хэдэн өвдцэн, хэдэн буцах гээд байгаа, хэдэн ирэх гээд байгаа гэдэг энэ мэдээллүүдэд нэгдсэн системд оруулаад болохгүй бол тэнд 3 хүн үсрээл байдаг, энд 3 хүн явах гээд байдаг ч гэдэм юм уу. Нэг иймэрхүү асуудлууд байгаад байгаа учраас энэ мэдээллийн энэ асуудал дээр нэлээн анхаарах зүв болов гэж бодож байна. Хоёрдугаар тэгээд тэг юм бол далин талаад гэдэг шиг яг манай Монголын эмчтэй талбаас бид нэг солонгос руу нэг 100,000 маск ойж явуулах гэж байгаа юм. Тэг улсын онцгой комисс бид нар хүсэлтээ тавьсан тусгай үргийн онгоц нэсгэтэн ингээд явуулах гэж байгаа байхгүй юу. А энийг би зөвөр юу гэж хэлэх чинь гэхээр гадаадд байгаа иргэд түрүүн би хэлсэн шүү дээ Австралид чинь манай охин байгаа. Тэгэхээр тэр хүүхд маскгүй байж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэнд нөгөө олдохгүй солонгост бол одоо гадаадын иргэдэд бол нөгөө регистрийн дугаараар 7 хоногт нэг удаа ч үл олгоно гэж байгаа мөртлөө яг нөхцөл байдал дээр очихоор та гадны хүн учраас олох гээд олохгүй байна гэд манай Сөүлд байгаа нөгөө эмэгтэйчтэй холбооны хүмүүс яриад байгаа. Хоёр дахь гэх юм бол нөгөө хууль бусаар ажиллаж амьдарч байгаа хүмүүс бол бүр хүний тоонд байхгүй. Тэдгээр иргэд маань яах вэ? Нийтдээ 20,000 иргэн байгаа тий. Тэдний төлөвгүй бас хамгаалах ийм чиглэлийн арга хэмжээ бас аж ахуй нэгжүүд нь байна уу? Төр засах нь байна уу тий? Анхаарлаа хандуулж явуулахгүй бол тэнд бас хөлөтэн зөвхөн солонгос төгтөл 20,000 иргэн маань байна. Тэгээ бид бол яг хөө иргэний нийгмийн байгууллага өөрснийхөө чадал нөөц болцоонд тулгуурлаад нэг 100,000 маск гоёд явуулчихъя тий. Тэр нь бас нэг ч гэсэн хүнд тий хэрэг болоосаа гэдэг хүднээс ингээ ажиллаж байгаа. Тэгэхээр яг тэр нөгөө нэг ирж чадахгүй тэр хэсэгтээ бид яаж бас хурц ажиллах уу
гэдэг дээр анхаарч ажиллах зүг болоод гэж байна. Онгоц одоо дахиад онгоц нисэх бол ямар ч баталгаа байхгүй байгаа юм биш шүү. Бид нар бол яг онцгой улсын онцгийн комисттэй холбоотой байгаа, гадаад янзтай холбоотойгаа. Юу хэд нисэх ямар ч шийдвэр гараагүй байгаа учраас бас иргэдэд нэг юм хаосн найдвар өгч магадгүй тийм ээ. А нөгөө талдаа нөгөө яг хөө тэн тэн үсрэлтэ гарах нь бол зөв. Тоомос гарах хэрэгтэй. Гэтэл нөгөө талаараа бас тэгэл байгаа шүү. Нэг болохоор иргэний авчрах нь зөв гэд. Нөгөө тал болохоор буруу гэд. Хэл хаах нь зөв, хэл хаах нь буруу гэл. Хаачхаар хаалаа гэж уурлаа. Дунд нь бид заавууч шийдэл олох хэрэгтэй юм л тоо. Тэгэл яг усаа ингэ маск ярьж ийн. Энэ маскны үртэг бол одоо энэ вирус гарахаас өмнө бол 160 төгрөг хавцаа зардаг байсан баг шүү, тэ. Эмисэнт. Нэг удаагийн маск. Нэг удаагийн маск. За одоо бол энэ 1500-аас 2000 гэн дүрний хооронд байх шиг багт. Олдвол тий. Тэгээ бас ингээд яхаар түүхий эдийн үн өөрө 10 дахин өссөн. Тэгээ энэ бүхэн яг юунаас болж ингээд вирус гарснаас хойш би одоо ингээд нөгөө хоёр дахь хэсгүүр рүү авч орох гэдэг байхгүй. Энэ бол вируснаас үүдэл эзэн сэгт ямар ингээд нөлөө үзүүлсэн бэ тий. Тэгээ яхаа энэ 10 дахин өссөн шалтгааны үг ерөөсөө энэ вирус хизээд игцэнгээр хятын цагаан сарын үеэр дэгдэл тэгэл ингээд залгуулаад явцсан байдаг. Гэхдээ хятад бол асар олон түүхийд нөгөө хагас болсуулсан материалын бэлтгэн илүүч байдаг. Тэгээд тэр нь ингээд бүгд тэр тасарцсан. Одоо энэ гадаадад нөгөө нойлын цаас тэр алцаад байгаа шалтгаан бол тэнцээ гурил будааны илүү байхгүй. А нойлын цаас болохоо тасалдах магадлал нь хятадаас чинь айгу удаан шид нөгөө ачлт нь айгу удаж ирэх юм байна л да. Тэгээд тасалдаж магадгүй гэдэг яриа үүсэнгүү тэгээд нойлын цаас тэр алцаад байгаа. Ялгаа байхгүй. Одоо энэ ч гэсэн ингээд 10 дахин түүхийд 10 дахин өссөн гих жишээ нэмэж байгаа байхгүй. Манайхан торгоод байгаа шүү дээ. Тийм торгоод байгаа. Манайх маск ойх гэх зах дээрээс нөгөө нэг дав авч байгаа байхгүй. Манай Монголын эмчтэй талбайч улсын хэмжээнд нэг 60,000 маск ойж хандвалсан. Эрүүл мэндийн амбаар дараагийн асуулт яг нөгөө эмчтэйчүүдийн холбоотоос уйлдуулад асууна. Зүгээр яг өнөөдрийн байдлаар Англи, Канад, за Европ болон зарим улсууд Америкчсэн ялгаа байхгүй. Юу нэг их орнууд бол хөгжилтэй орнууд бол нөгөө энэ вирусын импакт нь бол хуу хүмүүс болон аж ахуй нэгжүүд төр ингээд орчлоо. Тэгээд хуу хүмүүс рүү чиглэсэн санхүүгийн хөшүүргүүд хэрглэж जैन. Дээрэс нь аж ахуй нэгжүүд рүү чиглэсэн санхүүгийн хөшүүргүүд хэрглэж जैन. За энэ дээр болохоор нөгөө за ажилтнаа цомхтгоогийн төлөө тэр ажилтны цалингийнхаа 90% нь засгаас олох 70-90% хүртэлх цалингийн олгох шийдвэрл гаргаж явж байгаа юм байна. Ипотекийн хойшлуулах юм яг нэг давхцсангууд юм ярьж байгаа шүү. Ипотекийг хойшлуулж өгж байна. Татвар төлөх хугацааг уян хатан болгож өгж байгаа юм байна. За тэгээ хувь хүний баталгаа төвшинг хадгалах гэдэг нь тийм байж болно. Тэр нь болохоор одоо жишээл нэг сарын 1500 долларын орлого олддог бол тэрэнд нь ингээд хадгалах та гэртэй байж байгаарай гэдэг тийм. Ягаад гэхээр ихэнх нь нөгөө хүүхдүүд нь цэцлэгт явж байгаад явахаа болоод гэртээ суугаар хүүхдээ хар сууж байгаа байхгүй. Тэгээ манад бол яг юм нөхцөл байдал яг адилхан тийм. Одоо бүгдээрээ хүүхдүүд нь гэртээ сууж байгаа. Ипотека төлөө явж байгаа. Цаа ихтэй хэрэглийн зэлийг хойшлуулах шийдвэр гарсан боловч гэхдээ нөгөө гол ажил олгогч компаниуд нь ажилгүй үндсэндээ нэг үйлрэл хүмүүсийн цалин зүгээр өгөөд ямар ч орлогогүй суучих байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд 4-р сар эхлэх чинь гол ажил 4-р сард эхэлдэг. Тэгэхээр яг бид нар одоо эдийн засгийн хувьд одоо хувь хүмүүс рүү чиглүүлсэн ямар бодлого явуулах зүгээрөө энэ дээрс мөр санал одоо хуваалцчих. За аж ахуй нэгжүүд рүү чиглэсэн ямар бодлого явуулах зүгээрөө. За эмгтээчд болгоно цэглээд хамгийн их одоо том төлөөллийг одоо энэ төлөөлөл сууж байгаа болохоор тийм энэ дээр би яг хоёр асуудлыг хөндэй гэж болж байгаа. Нэгдүгээр одоо нөгөө эмгтээчүүд аягүй их гэртээ сууж ин ээж нар тийм а нөгөө талаасаа эмгтээчүүд гэртээ суугаад эхлэхээр эмгтээчүүдийн нөгөө үнэлгээгүй хөлмөр эхэлт гэдэг асуудал яригдчих эхэлж байгаа. Хүүхдүүд нөгөө цэцэрлэгтээ явахгүй сургуультай явахгүй за ээжүүд голдуу мэдээж аав нар байгаа л да. Гэхдээ ээжүүд ихэнх нь хүүхдүүдийнхээ хичээл хийлгэх тийм орон гэрээ цэвэрлэх нөгөө хоол ундаа хийхээс ахуулаад нэг үнэлгээгүй хөлмөр эрхэлт гэдэг юм ээжүүдийн нуруунд дээр илүү их өсөж байна аа тийм өмнөх үеэ бодоход илүү их өсөж байна. Хоёрт гэх юм бол яг хав ерөөдөө нөгөө эмэгтэйчүүдийн асуудал гэдгийг бид нар нөгөө нийгмийн асуудал гэж харж үзэж сурдаг болмоор байгаа юм. Тэгэхгүй эмэгтэйчүүдийн асуудал гэхэр хин нэг оюун гэрлийн ч юм уу хин нэг зөвхөн нэг ээжийн тухайн асуудал гэж хараад байдаг. Яг үнэндээ эмэгтэйчүүдийн асуудал гэдэг бол нэг хүний асуудал ч биш, нэг улсын ч асуудал биш, нийт хүн төрөлхтний асуудал гэж байна шүү. Эмэгтэй хүн ярахаар тэр айлын бүх зүйл яригддаг. Нөхрийнх нь эрүүл мэнд, ажилтаа ажилгүй, хүүхэд нь сургуультай сургуульгүй, хүмүүжлтэй хүмүүжлгүй те. Одоо юу гэдгийг тэр айл ядуу байх уу, ажилтаа мөнгө хөрөнгөн зөв байх уу те. Орлоготой орлохгүй гэд олон юм яригддаг. Тэгээ хоёрт гэдэг юм бол яг эмэгтэйчүүд одоо ингээд ээжүүд гэрээрээ суугаад ирэхээр одоо энэ дэр ялангуяа эрүүл мэндийн салбарт бол 80 орчим хувийн эмэгтэйчүүд байна те. А гэтэл эрүүл мэндийн салбарын хүмүүс маш ачаалтай ажиллаж эхэлж байна шүү дээ те. Юу гэртээ харах зав битээ хэл
хоол идэх цаг ууших ажиллаж байгаа. Тийм хариулахгүй байна. Тийм. Тэгэхээр тэдний нөгөө цалин хөлсний асуудал яах вэ гэдэг нэг асуудал. Тэ? Одоо 5-600 сая төгрөгтэй асрагч зөвлөгч нар байна. Эмчнээс гадна энэ эрүүл мэндийн салбарыг бүхэлд нь харж үзмээр гай. Бид бол нөгөө юм эрүүл мэнд эмчнэр гээд яхаа зөвхөн эмчнэрийн асуудал яриад байдаг боловч цаана асрагч, зөвлөгч, одоо үйлчлэгч, цэвэрлэгч, тоогоочос ахуулаад салбар бүхэлд нь харж үзмээр гай. Тэр бүхэлдээ үжи тэр 70-80 орчим хувийн эмгтээчүүд байна. Гэхдээ тэгэхээр энэ цаг завгүй орон гэртээ харих хүүхдтэй яг яах вэ? Тийм. А тэгэхээр ямар наабаа хэлсэн шүү дээ. Үрхийн орлогод ингээ нөлөөлчлөө тий. За тэгээд энэ чинь одоо хуучин эмгтээ хүмүүс бол энгийн үед бол ингээл ажиллаа хийгээл оройн цаг хүүхдэд аргалдаг ус нь одоо ингээд өдрийн турш хүүхдүүдийнхэн хичээлийг нээлгээд хоолыг нээгээ дээрэс нь зайнаас нөгөө захимаар ажиллаа хийдэг юм л горимтолчлоо шүү дээ. Яаж яах хүүхдүүд гэртээ суугаад илүү хийдэг. Шүү дээ. Яг гоо би яаж зүгээр ингэж юу гэж бодож байгаа. Эмгтээчүүдийн асуудал гэхээсээ илүүтэй энд түрүүн хамгийн эхлээд нэвтрүүлэх хэрэгэл хэлж ирсэн. Энд иргэний аж ахуйн нэгжүүд нийгмийн хариуцлагын хүрээндээ ямар өөрснөө арга хэмжээ авч чадах юм те. Магдгүй ажлын байрыг алдхаасаа илүүтэй ажлын байрыг авж үлдээд магдгүй нэг сар одоо чөлөөтэй цалингүй чөлөө олгодг юм уу гэд олон юмнуудыг тойроод ярих боломж бол байгаа. Бусдаар зөвхөн эмгтээчүүдэд зориулаад ийм зээл үг эмгтээчүүдэд зориулаад одоо юу гэдгийг ийм л одоо хөнгөлөлт үг гэхээсээ илүү магадгүй одоо нийгмийн даатгалын асуудал байна. Татврын асуудал байна. Гэт зээлийн асуудал гэх бүх талаар нь харж байгаад одоо төрийн одоо шийдвэр юмнууд нь дахиад аваа явах ба а бидний хувьд бол илүү нөгөө эмгтээчүүдийг тэр зайнаас нь ажиллах боломжийг нь илүү дэмжиж өгөх тий? Дээр нь одоо магадгүй зээлийн ихэнх нь бас 50-60 орчим хувийн эмгтээчүүд байдаг. Банкн дээр зээл авч одоо тэр зээл төлөлт төгтө холбоотой асуудал бол эмгтээчдийн асуудал байхгүй. Тэгэхээр тэр эмгтээчүүдийн зээл төлөлтөн дээр одоо тэр хүүгнэг богинсгоод ч гэдэг юм уу багсгаад өгөх хэм бол бас нэг нуруунаас нь ачаана. За хүү ярьж байгаа юм байна. Тэ татвар ярьж байгаа юм байна. А орлоготой байх гэж ярьж байгаа. Тэ зайнаас ажиллах боломжийг нэг. Ирүүл хүнсээр хайрлий. Мид хаус өрөлт тийжээлийн үйлдвэр. Эрүүл мэнд амны хөндөгөөс эхэлдэг 100% ургамлын найрлагатай Хямлай Дентал Крем шүднийг таны гэр бүлийн сонголт. Хиймийн хурд бодисгүй, хавдар үсгэрчгүй, далдуу моднос гаргаж авсан Сингапурийн номер 1 аяг хугарч. Биохом таны халамжлал. Чулуун овоо салбарта та бүхнийгэн өрж байна. Сансар сүлжээ дэлгүүр. TDB онлайн банкны бүх төрлийн үйлчилгээг нэг дороос. Худалдаа хөгжлийн банк. Ханад хүрсэн үед миний толгой өвдөж, хамар битүүрч, бараг л унтаа гараа явдаг. Терафью өвдөж, цагаа бүү алд. TDB онлайн банкны бүх төрлийн үйлчилгээг нэг дороос. Худалдаа хөгжлийн банк. TDB онлайн банкны бүх төрлийн үйлчилгээг нэг дороос. Худалдаа хөгжлийн банк. Хамбургийн шин салбараар та бүхэн тавтай үйлчлүүлнэ үү? Сансар сүлжээ дэлгүүр. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Эрүүл мэнд амны хөндөгөөс эхэлдэг 100% ургамлын найрлагатай Хямлай Дентал Крем шүднийг таны гэр бүлийн сонголт. Эхний брендийг дураараа бүтээе. Хам брэнд. Яг гоо компаниудыг төлөөлөд хэлэхэд бол нийгмийн хариуцлагын өрөө нь өнөөдөр хүртэл ингээд дисэд ирж байна л да. Одоо тэгээд юм нуруу нугах хуур тал руу орж шээ. Яг үнэндээ энэ за наба. Эмгтээчүүд гэснээс эмгтээчүүд бол ирчүүдийг бодох нь бол одоо тийм төсөв зах чадвар өндөр. Бид нар ч нэг ханад үхэл царайлаа хэдчихдэг тий. Бараг хорт тавтар туссан юм шиг. Тэгэхээр манай эмгтээчүүд бол хоол ундаа хийгээд хүүхдээ асраал ингээд явж яд юм билээ. Статистик бас харуулдаг да. Коронавирусоор нас барсан хүмүүсийн 68% нь эрэгтэй. 32 нэмэгтэй байгаа байхгүй. Тэгээ ингээ харахад одоо эмгтээчүүд асар их өндөр тийм төвчээстэй үүс. За 1000 $-ийн ноот ашиг дээр тэмцэлээхэд 60% нь эмгтээ 40% нь эрэгтэй. Одоо манай 1000 $-ийн хувьцаа группийн 340 мянган гишүүнтэй хүний бүртгэлийг би хэлж штэ. Тэгэхээр бол ийм асар одоо ялангуяа манай Монгол эмгтээчүүд бол одоо үнэхээр мундаг. За яг энэ коронавирусын 20 цэрийн үед бол их юм сорж байна. За бид өмнө бас гэр бүлдээ тэтгэл нь сайн анхаарт хандуулдаг байж их л анхаарт хандуулж явдаг гэсэн чинь саятай хүмүүс мэддэггүй юмуд их байсан байна. Хүүхдүүдээ асарч одоо сурч जैन. Шинээр хоол ундны одоо меню сонирхож जैन тий. Гэх мэт. Тий. Тэгэхээр яг энэ бол бас нөгөө талаас коронавирус бол үнэхээр дэлхийд дахин дуучирж байгаа аюул занал гэлдэж гисэн хүмүүсийн
өдөр тутмын амьдрал, за хүмүүс бие биенийг ойлгох, за одоо өвчин элдв тахал өвчнөөс эргэлэх хувийн харин цэврээ сайжруулах гэх мэтд бол маш одоо тийм эргээр нөлөөлж ингэж харж байгаа. За яг өрхийн эдийн засгийн хувьд дээр аваад ярихад би бол өөрөө бас бизнес эрхлэгчтэй. Одоо 2008 оноос хойш би ч одоо 12 жил хувийн бизнес хийж байгаа. Уулуурхан инженер цог төсөлийн үйлчлэг үзүүлдэг. Манад нэг одоо нэг 140 гаруй инженерүүд ажилладаг. Бид нар бол жилдээ нэг 3 орчим тэрэм төрийн татвар улстай төлдөг. Тэгээ сая коронавирус үед бол анх урчилж харахтаа юу гэж харсан бэ? За ер нь бол нэг халдвараас зайг нь ингээд холдуулах гэдэг офс дээр бид нэ зохицуулт хийсэн. Зайнаас ажиллаж. Тийм. За 2 дугаарт 4 сарын нэгэн болтол одоо офсын инженерүүдээ бол гэрээсээ ажиллах. За энэ санаач нөгөө анх том хувийн хэрэгтүүдээс гарсан. Тэгээ бид нар хэрэгжүүлээд үзсэн чинь бас дайжгүй болж байна лээ. За 3 дугаарт ажилчдаа бол 60% цалинтай ингээм амруулах гэх мэт. Арга хэмжээндээ бол авсан л та. Тэгэд яг одоо улсаас хүсэж байгаа том дэмжлэг юу вэ нөхөр? Бидний татвараас дарамтлаад авах юм аа. Тэр нь айгүй хэцүү юм. Бусад улс орнууд шин татврын хуулиар чинь бид нар нөгөө хилцэл хийгээд 2 жилийн хугацаанд төр ингээ тойшлуулах үүн эрэхтэй юм байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол татврыг огт төлөхгүй гэж байгаа юм биш. Татвараа төлөе. Төлөлтийн хугацааг 6 сар юм уу? 3 сарын хугацаатай хойшлуулад өгөөч. А зээлээ бид нар төлөхгүй биш төлөе. Хариуцлагатай бай. 6 сарыг бид нар үндсэн зээлийн төлөлт хүүнээс хүү төлөлтийг бол хойшлуулад өг. Татвар хүү үндсэн төлөлтийг огт төлөхгүй гэж байгаа юм биш. Мөнгөн урсгалын зөв зохицуулалт тэгээд эхний ээлжинд ажилтайгаа цалин 50-аад явж байгаа хэмжээний энэ асуудал аягүй жоо. Яг бас нэг асуулт байна л да. Одоо мөнгө төлөс Сингапур төгссөн тийм. Ингээ яг ингээ зээл хүү татврыг яг ингээ тодорхой хэмжээгээр хойшлуулж өгөө гэж ярьж байна. Гэхдээ яг тэр үрхийн орлого нөлөөлөх үе. Ягаад гэхээр гэртээ зүгээр сууж байгаа хүн бол цалингийнхаа 60% цалинжиж байгаа. Нөгөө 100% цалин биш тийм. Тэгэхээр чинь орлого намаагүй багасчаас 40% багасна гэдэг маань өөрөө эргээгээ тэр үрхийн орлого шууд нөлөөлж байгаа. Тэгэл 3 сарын дараа эсвэл 4 сарын дараа тэр зээл хуримтлагдсан зээл хүүгөө төлж чадах уу? Тэр бол мэдээж бол бас дахиад хөндрөл үүснэ. Тухайн тохон үед бол дахиад эдийн засгийн буцааны гайгүй болол гэж бодсон ч гэсэн мэдээж бол хуримтлагтай байгаа. Тэгээ хуримтлагтай байгаа. Одоо мэдээж бол би бол зөвхөн хувийн хувьд бол бас бизнес эрхэлдэг хүн. За зах зээлийн шинжилгээ хийдэг учраас бол яг эдийн засгалаас нь шууд ил мэдхгүй байж магадгүй. Гэхдээ хувь хүний зүгээр нөгөө санхүүгийн дарамтыг нь хэдүүлээ жигдгэн хуваалцъя л гэдэг асуудал яригдаад байгаа байхгүй юу? Тэрнээс чинь зөвхөн аж ахуй нэгжүүдийг одоо хөнгөлөөд одоо ажил хийдэг хүмүүсүүдийг нь битээ хөнгөлгээд байгаа юм биш үү? Эсвэл компани эддгийг одоо харж үзгээд байгаа юм ерөөс огт биш зүгээр. Хувь хүндээ бодоод мэдээж хувь хүний орлого бол бизнесийн орлого болдог. Мэдээж бизнестээ тусдал чинь. Тэгэхээр нөгөө тэр талаас нь ерөөсөө бодлогоо нэг жигдгэн бодлого гаргаад төр вэ нөө, компани вэ нөө, компани эзэн вэ нөө, эсвэл ажилчин вэ нөө? Энэ бүгд нэг санхүүгийн дарамтаа хэдүүлээ жигтгэн хуваая. Яаж хуваалцах вэ гэдгийг зохицуулах ганц хийж чадах юм бол төр штэ. Тэгээд төр төрн дээр нь яг дөрөвтэй нэгцэн бодлого байхгүй нь. Ганц хоёр бодлого гараад байгаа бол энэ үүд ирээвэр хуваагаар нэг юм байгаад байгаа шүү дээ. Бүрэн цогц бодлого байхгүй нь. Ялангуяа бүр нөгөө том жижигэ чирдэг гэдэг шиг том хитэн аж ахуйн нэгжүүдийнхэн татварыг бол яад гэх нэг жил хойшлуулчихъя л дээ. Тэгээд тэр ажилтныхаа цалин бэлтгэл үүдэгчтэйхэн одоо төлбөрийнх нь ядаж 50-60% гүйцэтгэлтэй явах юм бол тэрийг дагсан туслан гүйцэтгчийн хэдэн зуун мянган ажилч чинь хамгийн гол нь ажлын байраа халтаж үлдэхгүй хэ. Галын дэвт ам шийдлээ. Уу би бол мэдээж төрийн зохицуулалт энэ дээр хийгдэх ёстой. За хөлөөрөө яваад бол ерөөсдөө бизнесүүдийн бол зохисон байдалд орж штэ. Тэгэхээр бол мэдээж орлого нэмж чадахгүй учраас бизнесүүд дээр ирж байгаа иргэд аж ахуй нэг дээр ирж байгаа тэр зарлаг тал дээр нь төр илүү зохицуулалт хийж хөнгөлөх, хойшлуулах те энэ талын зохицуулалтуудыг бүгдийг хийх ёстой юм аа. Тэгэхээр баг зээлгүй аж ахуй нэгж иргэн гэж бол цөөхөн болчлоо. Хамгийн ихний асуудал бол энэ зээлийн асуудал. Зээлийн иргэн төлөлт төр үндсэн зээлийн төлөлтүүдийг бол мэдээж 3 сар хагас жилийн битэр бол хойшлуулах шаардлагатай. За хүүгийн хүн дээр мэдээж бас зарим байгууллагууд бас санаачлаг гарч явах шиг үлээ тэ хөнгөлөх энэ төр. Тэгэхээр бол зээл дээр бол хамгийн ихний гол зөвсөлт хийх ёстой. Тэгээд цаашд нь дараагийн алхам бол мэдээж татврын асуудал. Энэ хоёр дээр бол төр бол хамгийн ихний зохицуулалт хийх хэрэгтэй. Саяхны нэг Францын жишээн дээр бол Францын ерөнхийлөгч Макрон бүх одоо иргэд дээр байгаа аж ахуй нэгжүүд дээр байгаа нөгөө одоо тогтмол зардлууд байгаа шүү дээ. Тогны, цахилгааны, дулааны энэ төргээд энэ юмнууд дээр бол бас хөнгөлт тийм үзүүлэх шийдвэр гарсан байлээ. Тэгэхээр энэ бол бас дараагийн шатны бас арга хэмжээ байж болох юм уу? Мэдээж бол аж ахуй нэгжүүд дээр, иргэд дээр бүтэн дээр нь бол орлого мэдээж багасчихж байгаа. Тэгэхээр бол зарлаг тал дээр нь бас илүү ус ачаа авах хэрэгтэй юм уу гэж харж байгаа. Аа тэгэд энийг бас хаанаас нөхөх вэ гэдэг асуудал гарах бох. Тэгэхээр нөгөө экспортын одоо гол
шалбагдaltaй эдэн бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. Одоо тэрэн дээрээс нөх боломж байгаа мгүй юу? Одоо напа бас нуулуурлахын талаас бас хариулах бах. Тэгэхээр иймэрхүү ачааллуудыг бол нэгдүгээр төр эдийн засгийн талаас авч даах юм л үүрэг хүлээн нэгцэн зохион байгуулалт. Мэдээж иргэдийнхээ иргэд мэдээж энэ улс орныхоо шийдрийг дагаад энэ карантины үеийг журам хэрэгжүүлж байгаа бол төр засгийн нөхцөлтэй энэ зохицуултуудыг бас хийх үүрэг хүлээх ёстой хаа гэж бодчихлаа. Танаас албаны хөвдөл бүр ингээд нөхцөл байдал бүр эсэргээр байгаа шүү дээ. Илүү их ачаалттай. Тэгээ одоо нөгөө илүү цагийн мөнгө гэж авдаг юм уу? Авдаггүй юм уу? Тэ? Одоо тэр ачааллаа ингээд жиг туварилж чадчих байгаа юу юу? А дээрэс нь ажиллаж байгаа усууд нь айгүй олон цагаар ажилтдаг, бие сүүцэл нь ундаг. Тэ бас ингээд дараад нь тусгаарлагдт юм уу? Сүшүүл гэртэ хайрт юм уу? Тиймэрхүү эрсдлүүдийг яаж хардээн? За ингээд цалингийн цалин үйлсний хувьд юу яаж шийдт юм бол юм? Харин юу яаж шийдвэл зохистой гэж та бодож байна. Эхлээд нэг ийм үнцгэс ярьмаар санагдаж байна. Ерөн бол одоо нийгмийн хамарсан энэ өвчин, энэ бол нийгмийн эрүүл мэндийн асуудал хэвгүй. Энэ бол өөрөө ямар хор уршигтай гэдгийг талаар та бүхэн эдийн засгийн талаас нь ярьж байна тийм ээ. Тэгэхээр үнтгээр энэ халдвар Монголд тархаад ингээд цар хүрээнд тэлэх юм бол Монгол улс чинь нэгт өөрөө автомат хоринд орно. Бид юу хүн оруулж ирэх үед л гаргачих болно тийм ээ. Хоёрт энэ бараа бүтээгдэхүүн ч үрдэл байгаа. Бүр яг энэ чинь дагаад тээвэрлэлт энэ бүх хөдөлгөөн хоригдоод Монгол улс өөрөө изоляц буюу тусгаарлагдах ийм хэмжээ л байна. Тийм учраас бид гарахгүй байх нь өөрөө эдийн засгийг аврах чиг том арга хэмжээ шүү гэдгийг нэгт хэлмээр. Хоёр дахь чухал зүйл бол эрүүл мэндийн ийм ноцтой асуудлууд одоо ингээд цаашдаа улам улам гарах эрсдэл байгаа гэдэг асуудал яригчаад. Бид дөнгөж одоо 2002 онд SARS-ийн тухай ажилласан бол бодлогол одоо 17 жилийн дараа корона шинэ корона. Шинэ корона ч юм бол ерөөсөө амьтанд байдаг вирус мутацд ороод хүнд тархдаг, хүнээс хүнд халддаг болчихлоо шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар энэ дэлхийн ертөнц өөрөө маш их өөрчлөлтөнд орж байгаа. Тийм учраас иймэрхүү зүйлүүд дараа дараалан олон гарах эрсдлүүд байгаа учраас Монгол Улс өөрөө ер нь ийм цар тахал буюу нийгмийн хамарсан өвчний үед бид яах вэ гэдэг ийм нөөц боломжтой болох энэ том сургаал болж байгаа. Тийм учраас манай эдийн засагчид одоо энэ дээрээс харин жинхэнэ за ирээдүйд ийм болов бид ямар нөөцтэй байх вэ гэдгийг энэ дээрээс ярьж явах хэрэгтэй. Отоол ярих хэрэгтэй. За 3 дахь асуудал бол эрүүл мэндийн салбарын ажилчдын асуудал. Тийм ээ, энэ бол одоо хамгийн удаан сурж, хамгийн одоо олон жил энэ мэрэгжлийг эзэмшдэг мэрэгжил хэрнээ цалин хөлсний одоо ололт нь өөрөө бусад мэрэгжлэлтэй харьцуулахад хаанч хүрэхгүй явж байгаа л ийм салбар шүү дээ. Зүгээр нэг ганцхан жишээ хэлгээд уул уурхад ажиллаж байгаа тэр том машин барьж байгаа тэр одоо сая ойд болоод барьж байгаа эмгтээчүүдийн тухайн нэвтрүүлгийг тэр гараад байлаа харжлаа. Тэг чи одоо 3-аас 10 сая төгрөгийн цалин авах боломж байж штэ тий. Тэгэхэд одоо эрүүл мэндийн салбарын ажилтны дундад цалин нэг 800-аар байж штэ 800 мянган төгрөг. Тийм учраас энэ хөдөлмөрийн үнэлэмжтэр бид одоо онцгой анхаарч эрүүл мэндийн салбар ялангуяа энэ эрүүл мэндийн яам энэ бол одоо нийгмийн манай Монгол улсын голлох салбар мөн юм аа гэдэг одоо хөлийн төвшөрөх цаг болсон. Тэгвэл одоо нэг стратегийн чухал яамдууд гэж хэлэхлээр нөгөө л одоо батлан хамгаалахаа яриад нөгөө л одоо гадаад явдлын яам юу юу гэдэг лээ тийм ээ. Уул уурхай яам гэж л. Үгүй ээ. Одоо эрүүл мэндийн урд тавьчихгүй болохгүй болчихчих. Энэ бол өөрөө эдийн засаг аюулгүй байдлын маш чухал сэдв болчлоо ш. Одоо буу яриад хүмүүсийн терроризм игээд буутгахын ч хаал бол. Та бүхэн мэдж байгаа бол одоо Билл Гейтс тэг хавьс 2015 онд тавьсан лекцэн дээр коронавирусын тухай ярьж штт. Тэ хүн төрөлхтнийг биотерроризмор буулгаж авах боломжтой гэж ярьж байна. Өнөөдөр та бүхэн зүгээр төсөөлөх юм бол энэ вирус гэдэг чинь нэг эдний уцал байгаа штт. ДНХ сүлжээ тийм ээ. Тэрийг үйлдвэрж болдог болсон. Хийж болдог болсон. Өнөөдөр хорт хавдрын эмчилгээнд хэрэглэхдээ хавдрын эсийг хүүхлэхийн тулд тэр вирус дээр эмийн бодис суулгаад бактерид дамжуулаад хүний биед оруулж байгаа шүү дээ. Тэ? Энэ бол бодит технологи байхгүй. Өөрө тийм амир хөгжсөн. Тийм учраас бид ер нь бол энэ эрүүл мэндийн шинжилгээ ухаан, эрүүл мэнд гэдэг асуудлыг дэлхийн нийтэд хүл зэрэгцүүлэн явахгүй бол энэ система нь өөрөө зүгээр нэг гал унтраадаг, эсвэл зүгээр нэг одоо айлын хажуу өрөөнд байж байгаа юм шиг тийм яамны бодлогоор явах юм бол Монгол улс болохгүй гэдгийн том дохио. Тэгэхээр энэ бол ерөөсөө бодлогоороо бид яаж их орно хамгаалах хэв гэдэг шиг эрүүл мэндийн яамд тэр дотор ажиллаж байгаа ажилчдын одоо хангамж аюулгүй байдал нийгмийн асуудал бүх хэмиг онцгой нөхцөл байдлаар харж ажиллах хэрэгтэй. Сайн юм нь манай эрүүл мэндийн систем
Европын эрүүл мэндийн системийг бодох юм бол босоо тогтолцоотой. Тийм ээ. Одоо хятад яагаад ялсан? Тэнд цэргийн тогтолцоо байна шүү. Бас босоо удирдлагатай. Команд өглөө бүгд тэр командараа дарахч байна. А хэвтэй цогтлцоотой усууд одоо Италиг хар. Тэ удирдлаганд орохгүй, нэгдэж чадахгүй, дээрэс нь бүгд хувийн хөвшин шүү дээ энэ чинь. Төрийн хамааралтай байгуулалт биш. Энэ асуудлыг Forbes сэтгүүл дээр мэдээ олгоод материал олгоо гарсан байсан. Монгол улс яагаад ийм мундаг байна гэхээр цэргийн зохион байгуулалтанд эдгээр орж чаддаг юм байна те. Болилоо гэдэг ажиллаа явцсан юм ч үсэн те Италид чинь. Тэр тохиолдсон байсан. Тэ. Хятадд эмчнэр нь одоо ингээд өстой ан маны үзэлцээд ингээд зарим нь бол өхөд дуслаа шүү дээ. Европын орнуудын соёл нь өөр байгаа хөөхгүй. Зөвхөн өөргөө гих одоо амиа хийсэн зан чанартай ч юм уу тий. Аа, ер нь зүгээр эндрийн хаяад ингээд зүгтаа далах болчихно гэж. Ер нь зүгээр аливаа хүнд асуудлыг дэвчих чадамж нүдлчин соёлтой Монгол улсад бол илүү. Би бол тэрийг хаач хэлж чадна. Өнөөдөр бид нэр 10-12 цаг хаалганд ороод зогсчоод тэрний дараа хүлээ нуглаа суух ямар байдгийг та бүхэн төсөөлөхгүй. Хүл ингээд модчих болсон суухад л өвчнийг мэддэн шүү дээ. Зогсчоод мэдхэ болчихдог байхгүй. Дэвчээ тэр битүү хуц. Одоо та бүхэн мэдж байгаа. Энэ маскыг зүгээд одоо нэг 5 цаг болоход ямар хэцүү вэ? Тэг чи амар биш үстэй. Амар биш. Тэг. Дэвчээ одоо энэ халдвар төвчин судлын хүчний төв дээр тэр халдвар бас 10 өндөд ажиллаж байгаа Чин Баяр эмчээр ахлуусан тэр багийнх нь одоо тэр дотор яг л хэл ажиллаж байгаа шүү дээ. Бид битүү байдлаа. Тэр эдгэр би бас эдгэрээр үнэхээр бахархаж байна. Тэнд ажиллаж байгаа усууд зовсон асууж байна. Яна энэ хэдэн эмчнэр гэр орондоо харихгүй одоо ингээд битүү юм дотор хэл хэцүү байгаа. Арахгүй шүү дээ. Тэндээс гарахгүй. Вакуумдсан. Вакуумчсан. Тэнд сувилагч нар, асрагч нар одоо бүгд л ажиллаж байна тийм ээ. Тэгэхээр монголчууд бидний бас нэг ийм төвчээртэй, ийм тууштай, мундаг чанар бол энд байна. Гэхдээ ийм байдаг гээд ингээд зүгээр ингээд тоохгүй яваад байх юм бол энэ чинь өөрөө дампуурлын ирмэг дээр очиж штэ. Тийм учраас онцгой одоо нэгдүгээр жигсаалтанд тавиал гэж одоо хэлэх гээд байна. Ялангуяа пандемик үед бол сахилгад аюул чухал юм байна. Бид нар Францч одоо манайх нэг анх утган гэж хэлээд байна. Анх утганыг орж ирээд яхад ихний тохиолдолд бол үнэхээр цочир юм бэл. Яанал гэж бодож байгаа юм чи. Тэгтлэг бол хоёр дахь одоо халдвар байгаагүй. Хоёр дахь халдвартын халдварт орсон хүний одоо гурав дахь таанд би таарсан байдаг. Сонирхол юм бодогддгийг юм бэл. Тэгтээ яг тэр бүгдийг ингээд давж гарч байгаа нь бас манайхан эрүүл мэндийн яамныхаа зөвлөгөөд байгаа. Засгийн газар сайн. Засгийн газрын нэг улсын онцгой комиссийн зөвлөгөөд байгаа. Сахлах баттай байж чадж байгаа нь бас За ямарсан энэ шинэ сар тахал бол бид нэр тасар их юм шинээр сургаж байна. Онцгой тохиол бид нар яах ёстой гэдгээ сурч байна. За дээрэс нь одоо энэ эдийн засгийнч тэр хүнд байдалд орж байгаа ч гэсэн гэхдээ энэ бол дахиад давтагдах магадaltaа гэдэг бол нэг бус судлаач яриад байгаа шүү дээ. Ийм вирусын дэгдэл дахиад гарах магадaltaа гэж ярьж байгаа. Батлаатай гэж ярьдаг. SARS гэдэг чинь коронавирусын бас нэг төрөл гээл би нэг газар уншиж байсан юм байна. Гэх жишээ нь тэгэхээр цаашдаа бол иймэрхүү юмуд их гарах байх. Том гөрнүүчсэн геополитикийн хувьд хоорондоо одоо жишээл энэ вирус Хятадаас гаралтай, зарим Америкаас гаралтай гэж үзэж байна. Орсууд болохоор товёри яг хинчиний гаргацсан байж гэж ах жишээ нь тий. Тэр одоо бол энэ том тоглогч нарын лабораторид үүсгэсэн юм байж болно, биш байж болно. Гэхдээ тэрэн дээр бид нар бол бэлтгэлтэй байх хэрэгтэй гэдэг нь бол харагдаж байна. Тэр бид нар бол гол стратегийн салбар бол одоо эрүүл мэндийн боловсролын салбараа бол маш ингээд зуураад уучлуулад явж явах хэрэгтэй юм байна. Энийг бол дуулуулахаа сайн хөгжүүлж ирэх хэрэгтэй. Аа, манайхаас бол бид нар орлогоо олж явах хэрэгтэй. Орлогоо зогсолтгүй олж явах хэрэгтэй. Энийн салбартаа хай гамгүй зарцуул. Тий, аа, тэгээд энэ цаг ахлын үед бол бас ингээд хамаагүй ингэж нөгөө паникт орж тэ. Аа, туушрахгүй хоёр тийшээ болон болохгүй гэж туушрахгүйгаар нөгөө эрдэмтдийн судлаачтайгаа өвөнд нор шийдлийг нь олж зүг гаргалгааны олж явах юм бол бид нар бусдаас нэг алхам мурд явж чадах юм байна гэж харагдаж байна тийм. За эдийн засгийн хувьд болохоор би нөгөө сая та нар бүгд дээр ятсан болохоор өөрийнхөө нэг санд бодлыг бас нэмчихе нөгөө аж ахуй эрхлэгчийн хувьд аа. Яг гоо зүгээр юу гэж харагдаж байгаа юм гэхээр хүн болгоны орлого багассан аж ахуй нэгжүүдийн аж ахуй нэгжүүд ямар ч орлогогүй сууж байгаа. Тэгэхээр зүгээр асуудлыг төр зур хойшлуулснаар бол асуудал нь шийдэгдэхгүй шаргаж байгаа. Ягаад гэвэл тэр хүмүүсийн ипотек нь багасгүй, тэр хүмүүсийн зардал нь багасгүй, гэр суусан харин ч илүү өндөр зардалтай сууж байгаа. А өдрө болгон гарахад ядаж 2000 төгрөний маск зүүгээ гарч байгаа. Тэгэд одоо ам бүл тавгад бодоход 100000 төгрөний маск өдрө болгон зарлагдж байгаа хгүй. За тэгээд түл шимүүш нөөдч уушаа одоо яриа байли. За дэрэс нь хүү өдрийг зур хойшлуулснаар бол асуудал шийдэгдэхгүй юм байна. Бусад орнуудад хэрэгжүүлж байгаа дуршлагыг судлахаар бол
нөгөө цалингууд ажилласан цомгтгоогүй цалингууд нь цалингийн тодорхой хэмжээний хувийг нь засгийн газраас олгож байна. Тэгжиж нөгөө хүмүүсийн нөгөө зарлын багасхуугаар орлогын багасхуулахгүйгээр асуудал шийдэж байна. Тэгэхээр бид нар бас тодорхой хэмжээгээр хойшлуулсан ч гэсэн тодорхой хэмжээний нөгөө бүх ажилтан төрийн албач байна уу, хувийн эвшилж байна уу хамаагүй тодорхой хугацаа. Энэ бүр жилийн хугацаа биш шүү дээ. 3 сарын хугацаа, 6 сарын хугацаа нь цалингийн төр засгаас тодорхой хэмжээг даадаг байх. За ажхуй нэгжүүдийн яг энэ хугацаанд их зээлийн хойшлуулад хүүгийн засгийн газраас дэмжигч байд юм уу те. Би бол одоо хүү аль алийн төлөгдж байгаа юм биш. Хүүгийн засгийн газраас дэмжиж үндсэн төлбөрийн хойшин тавиулж өгөх. Аа энэ болохоор хадгалж эзэмшигчин бүгдээрээ нөгөө татвар төлдөн шүү дээ 10% жилийн те. Татваргаа хөнгөлтөөр энэ асуудал бог шийдэх боломжтой байхгүй. За дээрэс нь ирээдүйн өв сан гэдэг дэр чинь баг нэг их 80 төрөг цуларцсан байгаа. Тэгээ тэндээс бид нар байхгүй л ирээдүй байхгүй тий. Одоо байгаа хүмүүс хүүхдүүдэд анхаарал тавьж чадахгүй л ирээдүй байхгүй байхгүй. Одоо байгаа эмчнэрийн ахын асуудлыг шийдэхгүй бол бидний ирээдүй байхгүй гэдэг нь айгүй тодоос харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр тэндээс тодорхой хэмжээний зардлыг засгаас даагаад энэ асуудлуудыг шийдэж явахгүй бол бидэрт ирээдүй байхгүй байна гэж хэлэх гээд байгаа байхгүй. Бас нэг юм нэмэх чинь нөгөө эмэгтэйчүүд үйлчлэгээний салбарт маш их байгаа гэд тээ худалдаа үйлчлэгээний салбарт. Тэгэхээр тэр түрээсээ орлоготой холбоотой асуудлууд дээр бас хөнгөлт үзүүлэх дээр засгийн газар бас дэмжлэг үзүүлэх юм бол ингэч. Тэгмээр одоо ингээд бидний цаг дуусахт өгчээ. Тэгээ бид нар үндсэндээ бол 3 сэдв нэг том сэдвийн хүрээнд хөндөж ярьлаа. Ямарсан 105 хэвтер зөв шийдлийг оруулаад ингээд асуудал байхгүй юм байна. Эдийн засгийн явуулах хэрэгтэй, ажлын байрыг бий болох хэрэгтэй юм байна. За гадаадд суугаа монголчуудаа бас нөгөө эрүүл ахуйн хяналтын сайн тавьж байгаа давчрах асуудлыг шийдэх хэрэгтэй юм байна. Монголоос явах хүмүүсийн асуудлыг бас шийдэх хэрэгтэй юм байна. За экспортоо явуулах хэрэгтэй юм байна. За ингээд тодорхой хэмжээний эдийн засгийн стимулус төлөвлөгөө явуулах хэрэгтэй юм байна. Тэ? Тэр сүмөр одоо энийг базаад хүн болгонд одоо нэг минутын хугацаа өгье. Тэгээд бас үзэгчтэй нэг мэдлээ. Тэгээд зүмөр өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөе да. За чим бүр хэмжээс эхэлчихлээ. За ерөнхийдөө яриаг үндслэх дэлхийн бол дэлхийд COVID-19-тэй тэмцэх туршлага хөрөнгөлөгдөд эхэлсэн. Тийм учраас бол их айдас паник бол хэрэггүй. Бид бол энэ дахлыг бол даван туулах үүсттэй. Ялангуяа засгийн газар эрүүл мэндийн яам бол онцгой сайн ажиллаж байгаа гэдэг би эмч хүний хувьд бүр онцгойлон хэлмээр байна. Бид бол энэ зөвлөмжийн дагаж ажиллах ёстой. За эдийн засгийн импактын бодох юм бол ерөн ачаа тээвэрлэлт энэ төр бол айхтар хорих тийм шаардлага байхгүй. Яг тэгэхээр гадаад орчинд энэ вирус нь өөрө удаан амьдрах чадамж муутай байгаа учраас ачаа тээвэрлэлтийг бол зөв жоохон баг зэргийн карантин хугацаатай тээвэрлэж тахад бол болохгүй зүйл байхгүй учраас хит их болгоомжлох хит их одоо айдас давтаж хэрэггүй ээ гэдэг нэг хэлбэр байна. За дараагийн асуудал бол эрүүл мэндийн салбар өөрөө нийт 3 сая монголчуудын амьд нас эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа 40 мянган айрамтай хүнтэй айрамтай ийм салбар. Тийм учраас энэ айрмын ажилчдын тэр хүсэл зорилго эрмэлзлийг илэрхийлэх цорын ганц зүйл бол цалин хөлс. Тийм учраас энэ дээр бол онцгой анхаарч эрүүл мэндийн яам Монгол улсын тэргүүлэх яамны нэгт оруулах ёстой гэдгийг энэ одоо тахлын үед бид ойлгож сурлаа. Тэгэхээр юуныг одоо бас онцгойлон одоо анхаарч анхаарал даваасаа гэж хүсэж байгаа. За дараагийн зүйл бол бид хэнийг ч аяхгүй. Тэ мэ? Энэ бол маш чухал. Бид монголчууд, бид монголчууд хизээч хэнийгээ ч хайж байгаагүй. Тийм учраас бидэнд аюулгүй авчрах, авчраад энд аюулгүй эмчлэх дуршлаг бий болцсон. Аюулгүй халдвар тархахгүй тээвэрлэх боломж байгаа учраас тэр боломжоо тултлан ашиглах ёстой. Энэ бол одоо ямар ч эмч тангараг өргөсөн төр түмнийхээ төлөө зүтгэдэг. Тийм учраас энэс хизээж ухрахгүй. Тэгээ ямар ч хэлсэн хамгийн эхлээд одоо биднийг эрүүл байлгахад тий ажиллаж байгаа одоо цагдаагийн албан хаагчийн бие бүрэлдэхүүн эрүүл мэндийн салбарын нийт албан хаагчид онцгой байдал хэлийн цэрэг заа засгийн газар гээд бүх хүмүүс маш их баярлаа гэж хэлмээр байна. Одоо дэлхийн нийтийн асуудал болоод байгаа энэ асуудал дээр замбрааггүй магадгүй хяналтаа алдсан улс орнууд ямар байдал нөхцөл байдалд хүрж байгаа вэ гэдгийг бид нар бүгд хараад сууж байгаа. А гэтэл өнөөдөр бид нар ингээд чөлөөтэй бас орж гараад тэ хоорондоо ажил үйлчлэгээ явуулах энэ бас боломж нь хязгаарлагдсан ч гэсэн тодорхой төвшөнд бас явж байгаа гэдэг бол энэ хүмүүсийн бас
гавьяа шүү гэж хэлмээр байна. А ер нь яг мэдээж эдийн засгийн импакт бол хаа сайгүй өгч байгаа дэлхийн нийтийн төвшөнд өгч байгаа. А энийг бид зөвхөн хэрхэн нэг сэтгэлээр давж гарах уу гэдгэл нэг асуудал байгаа болохоос биш. Ямар нэгэн зүйл дээр бид одоо улс төржүүлэх, гуйлах, худал мэдээлэл давтах гэдэг энэ зүйл дээр л бид нэгдмэл нэг санаа ойлголттой байх юм бол цаашдаа бид 3 сарыг даваа гарсахад ч 3 сар ч юм уу 1 жилиг даваад гарах нөхцөл болцоо боломж ийм үүрэг хариуцлага ийм одоо ухамсар бидэнд бас суучжээ гэж хэлмээр байна. Тэгэхээр иргэн бүр ямар ч хэсэ хариуцлагатай байгаараа өнгөрсөн хугацаанд Монголын одоо бүх иргэд маш хариуцлагатай байлаа. Ирээдүйд ч гэсэн үүсэх нөхцөл байдал ялангуяа эдийн засгийн импакт төр өөрөөсөө эхлээд би зарлаа яаж танах уу? Өрх гэрийнхээ зарлыг яаж танах уу, тэ? Аж ахуй нэгжүүд зарлаа яаж танах уу? Төр захиргаа нь одоо бас ямар зарлуудаа яаж таньж, яаж зөв зохион байгуулах уу гэдэг дээр л нэгдмэл санаатай байя гэж одоо хэлмээр байна. Амьдтай бие биенээ хайрлах гэж ташаалбар яруу найрагч зүгээр нь хэлээгүй. Тийм учраас гадаад байгаа нэгч гисэн Монгол хүн, Монгол хүүхэд, Монгол эмэгтэй, Монгол ээж, Монгол залуу амьд үлдэх ёстой. Энэнийт засгийн газар ажиллаж байгаад Монгол улсын иргэний хувьд нэгдүгээр талхаж байна. За хоёрдугаар бид хариуцлагатай байж сурлаа. Илүү бас бие бинийгээ хайрлаж сурлаа. Энэ бас одоо муу зүйлийн нөгөө сайн тал нь юм байна. Хүүхдүүдтэйгээ их ойрхон байна энэ өдрүүдэд. Гэргийтэйгээ их ойрхон байна. Хэдэн сарын дараа Монголын үс маш олон болох багт байна. Нэрээ судлаа юу. Шинэ хаал бий сурлаа тийм. Цагтаа юм байна тийм. Онлайнаар хийж байна. Онлайнаар. Нилээ хэдэн ном уншлаа бас тийм. За яг хаа тэгээд ер нь бол ийм хүнд хэцүү үед бол хүсэн ч өсөөгүй бид нэр хоёр сонголтыг тэнцвэржүүлэх шаардлага гарч байгаа. Эдийн засгийн халаад өвчнөө тавьж дуух уу? Өвчнөө тас бариад эдийн засгийн алах уу гэдгийг том сорилтын дунд засгийн газар Монголын 3.5 сая хүн байгаа. Тэгэхээр бол нэг үг хэлэхэд бол яг одоо хэрэгжүүлж байгаа засгийн бодлого зөв байна. Чин бүрийн эмчтэй санал нэг байна. Энэ бол ирээдүйд эдийн засгийн аврах, ирээдүйд Монголынхаа нэр хүндийг аврах энэ юм учраас бид нар монголчууд ёстой бүсээ чангалж байгаа давж гарах хэрэгтэй байна гэж хэлмэд. За дараагийн шатанд эдийн засгийн хүний хувьд хэлэхэд үнэхээр одоо тэр татварыг ялангуяа том ажхуй нэгжийн татварыг илүү одоо урт хугацаагаар төлөлтийг хойшлуулж өгөх огт хөнгөлж юусоо болохгүй. Төлөлтийг хойшлуулж өгөөд за нийгмийн даатгалын шимтгэл энэ тэр бусад юмнууд зээлийн төлөлтийг хойшлуулад өгчих юм бол томоогоо дагаж нөгөө жижигүүд нь гэдэг шиг бид нар бол хойноос нь бол ямар ч байсан жижиг дунд бизнесүүд бол ажлын байрыг хадгалах даваа гарчнаа. Ядаж 6 сар бид нар одоо тэрх тухайн асуудал байна. Тэгэхээр энийг бол дахиад эдийн засгийн нөгөө хилцүүлэг бас явах бах зөндөө саналууд гарч ирэх бах бид баян улс биш. Бид Европын орнууд Америкт шиг хүн болгондоо сарын 2000 доллар төлөөд 14 хоногт бүгдэнд нь гэртээ байж байгаа цалингийн нөх чадахгүй. Бидний нөөц хязгаарлагдмал. Ялангуяа тэр ашнамтны нөөц ашны төлбөрийг нэг нөхөр тэглэх гэж байсан шүү дээ. Хэрвээ энэ тэглэгдсэн бол 1.3 их нэтээр сох тутна. Юу одоо энэ пандемик үед энэ одоо нөөц нь дутагдаад хүмүүс төмөнгөх тухайн асуудал бол болох байсан тийм. Би одоо их хурлын дараа гасан зэг болтыг хэлэх гээд байна. Гэх мэт. Тэм учраас ашнамтны салбараа дэмжиж, татвараа сайн аваад тэгээ цаашдаа бол боловсролын салбарт эрүүл мэндийн салбараа дэмжиж, чин бүрэн шиг эмч шиг ийм хүмүүсийг бол олноор нь төрүүлэх хэрэгтэй гэж хэлэв. За. Бүгдэндээ санал нийлж байгаа ч арай нэг өөр юм яри. Би нэг таван одоо төрлийн хүмүүс нэг горайлаг маягийн хэлмээрээ. Нэгдүгээрт бол за гадаад амьдардаг хүмүүс иргэдэд маань хандаад мэдээж бол тухайн амьдардаг монголчуудын холбоодууд байдаг. Холбоотойгоо хамтран ажиллаараа. Тэгээд тэнд бол мэдээж бол тэднээс ирэх хүсэлтэй хүмүүс биш. Ахтай магадгүй тэндээ гаццсан монгол иргэдэд туслах талаарсаа бас тэ хандаараа санаачлах гаргаад бас манайх нэг гэр нэг сул өрөө байгаа гэдэг ч юм уу тэ ийм хүн маягийн байдлаар л хандаараа гэж босож байгаа. А наашаа ирэхийг хүсэж байгаа иргэдэд мэн бол нэгдүгээрт бол та хэд бол онцгийн шаардлагагүй бол тэндээ тентхийн одоо ирүүлэн байгуулах нь болохгүй болоод тэнд байгаа монголчуудын холбоонд хандаад аль болох нь ч нэг үлдээ байгаа газартаа байгаа байх ёстой нэг нэгдүгээрт бол зөв. А хоёрдугаарт нь болохоор бүр нэг шаардлагатай бол тухайн орныхаа Монголын дипломат төлөөшийн газартаа бол нэн тэргүнд хандараа. Хоёрдогт нь бол тэнд байгаа холбоод монголчуудын холбоотой хандараа гэж хэлээ. За энд байгаа одоо явах хүсэлтэй байгаа иргэд нь бас адилхан онцгийн шаардлагагүй бол за ганц үлрэл юм уу? Нэг жил бол одоо босрал бол хичээл хойшлох бол тэр бол нэг тийм за дижиталжийн тэддгүр асуудал гэдэг шиг тэр бол онц чухал биш ээ. Гэхдээ мэдээж бол нэг шаардлагатай явах хүмүүс бол байгаа байх. А тэн дээр бид нар бол хилэн чандах монголчуудын зөвлөл гээд кириллээр Facebook page байгаа. Бид нарт хандараа нэгцэн байдлаар хэдүү зохион байгуулалтанд ороод нэг шаардлагатай лист гаргаад ингээд зохион байгуулалт нь өгье гэж бодож байна. А зүгээр энд амьдэрдэг иргэд одоо бид нарт бол бас жоохон хүмүүлэг байгаа ч тийм. Тухайн үед сэтгэлийн хөөрлөөр одоо
тахал махал гэж битээ ягаарай. Маргааш нь эргэл тайвширчаад магадгүй хэлсэн үгэнд харамсаж байгаа хаал гэж би бодож байгаа. Зарим хүмүүс бол тэ. Тэгэхээр нөгөө хүмүүлэг жоохон хандъя. Би энэ гоож тавинаар хандъя. А тав дахь төрлийн хүмүүс болохоор агаа. Чамайг таматай гэж. А тав төрлийн манай төрдөө мэдээж бол маш талхалтай амтж байгаа. Гадаад амьдарч байгаа хүмүүс ч гэсэн бүгдээ талхалтай амтж байгаа нь үгүй нэ. Сайн ажиллаж байгаа. Акта нэг зүйл дээр зүгээр одоо нэгцэн мэдээлэл жоохон харилцаа жоохон дутагдаад байгаа тал нь болохоор тэндээс яаж авчрах юм? Эндээсээ яаж явуулах юм гэдэг дээр нь жоохон мэдээлэл байхгүй байна. Магадгүй манай энэ асуудал дээр хойшоо тавиад байгаа юм уу? Би жоохон ойлгохгүй байгаа. Гэхдээ би маргааш манай хилэн чанд Монголчин зөвлөл гадаад харилцааны яамны консулын газрын захиралтай уулзаад энэ талаар бас зөвшөлдсөн. Аа тэгээд МЯТ компанидгаас уулзъя. Улсын янцгай комиссийнхээ бас уулзъя, зөвлөдье. Тэгээд энэ дээр хамтарсан нэг шийдэл төрья. Тэрний шиг экстрим юм бол хүсээгүй. Бүгднийг нь явуулъя гээгүй, бүгдийг нь авчрыг гээгүй. Дундаа нэг зөвшөлдсөд нэг жоохон энэ нэгдэлтэй байя л гэж өрөөл. За тэгээд бид нар чи хүмүүлэг ардс нийгмийг байгууллаа гэж үндсэн хуулийн дээр тусгаад одоо бараг 30 дахь жил дээр явж штэ. Тэгэхээр бол бид нар иргэн бүрийнхээ Монгол хүн бүрийн хаан одоо орсон сууж байгаагаас үл шалтгаалan тэр хүний төлөө Монголын төр зүг бол ажиллаж явах хэвээр. А энэ дээр бол би одоо бас манай намын даргын талаар их ташаа мэдээлгүй яг бодит байдал нь л та. Тэр хүний байр суурь одоо нийгэмд их сонир ойлголт төрүүлчихэд байгаа. Нарцсан намын бүх гишүүд одоо ингээд нэг ийм үзэл бодолтой юм уу? Зарим нь одоо заримхан төлөө заримаа золиослно гэдэг ийм бодолтой юм уу? Их буруу ойлголт яваад байгаа. Тэгэхээр бол ардсан намын гишүүд бол Монгол улсын иргэн бүрийнхөө төлөө хүмүүлэг ардсан нийгмийнхээ одоо энэ царчмаад байгаа бид нар бол хамттай байж нэгтмэл байж хүн бүр хүн бүрийн төлөө ингэж ажиллаж энэ онцгой нөхцөл байдлыг бол давж гарах хэрэгтэй гэсэн юм байр суурьтай байгаа. Тэр хариуцлахгүй ганц нэг албан тушаалтны өмнөөс бол Монголын ард түмний өмнөөс уучлалт гуймаар байна. Энэ бол зөвхөн төхөн тэр хүний л байр суурь. Тий, тэр хүний л үзэл бодол байх. Тэгэхээр бол ардсан намын гишүүд бол энэ улс орн хамттай байж нэгдмэл байж энэ хүнд үе давж гарах хэрэгтэй гэж бодож байна. Хоёрдугаар тоо засгийн газар бас мэдээлэл авах үйл тод болох хэрэгтэй. Зөвхөн одоо өвчний статистик өглөө бүр мэдээлж явах гэсэн илүү энэ гадаад байгаа иргэдээ яг яаж авчрах юм бэ? Хичнээ хүн хаана байгаа юм? Хичнэ хэдэн нааша ирэх хүсэлтэй? Хэдэн тэндээ одоо илүү таатай нөхцөл байдалд орших хүсэж байгаа. Одоо бас Европын орнууд бол хүндхэн байгаа шүү дээ. Энэ Аз, энэ Монгол, энэ одоо Хятад гэдэг байдлаар бол ялангуяа манай улсын иргэдэд бол тийм эвгүй байдлаар хандах, одоо доромжлох, ад үзэх ийм байдал их байгаа. Тийм учраас ялангуяа гадаад байгаа тэр хүмүүст бол манай засгийн газар илүү онцгой анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй. Хоёрдугаарт бол ийм нөхцөл байдал энэ улс орнд дахиад давтагдахыг үгүйсэхгүй. Тэгэхээр бид нар бас бэлэн байх хэрэгтэй юм байна. А бид нар одоо хуримтлагч, хуримтлуулагч тийм арт хүн болох хэрэгтэй юм байна. А эдийн засгийн талаас одоо энэ бид нар уулуурхаан энэ бүтээгдэхүүн тэр баялагын сан олон юмуд бол дараагаар хэрэгжүүлээд хуримтлалтай болох хэрэгтэй. Иймэрхүү альва нөхцөл байдлын үед бол энэ улс орны эдийн засгийг бол аваад арах хэмжээний хуримтлалтай юм ус болох хэрэгтэй байна гэдгийг бол бас бүхний нийтээр ойлгож авлаа шүү дээ. Тэгээ одоо Монгол хүний төлөө, Монгол хүний эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа тэр онцгой байдлын албаагч, эрүүл мэндийн салбарын албаагч та бүхэндээ бас их баярлаа гэж хэлмээр байна. За өнөөдрийн ингээд нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Бид 7 өнөг үрээ нэгт өдөр ингээд хамгийн сонирхолтой сэдвээр хамгийн мундаг зочдын уржаагаад ингээд хилцүүлнэ. Тэгээ өнөөдөр бид бүхэнтэй байсан бүх телевиз үзэгчдэд баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхэн бас 7 өнөг болгон энэ ярилцж байгаа одоо шуугаанд асуудлуудаар бидрээс эсвэл хилцүүлмэр асуудлуудыг бас хүсэлт явуулаад редакц хүсэлт явуулж болно. Бид нар Twitter-ээр бичиж болно. Бид нар сэдвэр бас хилцэхэд бол боломжтой гэж үзэж байгаа. Тэгээд дараагийн удаа дахиад уулзъя. Цон хов ариутгсан бактеригүй амьд зүй. Дэйч. Дэлхийн нэртэй шинжлэх ухааны танин мэдхийн нэвтрүүлэг өнөөдрөөс үзвэр та бүхэн төгөлж эхлэх гэж байна. Нийслэл Улаанбаатар хотын төв цэгээ гэж байна. За. Энээс доош би ухчих байгаа байхгүй юу? Хэ? Энээс ингэ доош ухах юм. Гэт ухаад ирэх юм бол за нэг дулаан орноос ч юм уу барьцыг чинь нэг газраас гарч ирнэ гэж байгаа. Тэ чи яг надтай зүг ухалцаад зүг явах юм бол имэ тимэ виз мис бүрдүүл мүрдүүл гэхгүй. Тэгээ бөөрөнгөө болох теэр энэний цаана юу байгаа нь бол харагдахгүй. 12000
гаруй километр өрмдөө тэрүүд гараад ирнэ. За юу вэ? Хаавнда юу хийж яа? Оо, хүмүүс нүрс авчихсан шүү дээ. Нүрс авсаар л байна уу? Нүрсээ төрөхгүй хөлж өгдөй байгаа дээ. Тэгэн л дээ. Бүр 1000 2000 метр хүртэлхэн өрмдөөд дээд майнтаас 100-аас дээш градустай халуун уур ус гаргаж ирээд байшин халаач чинь нэ. Яадаг гинэ. Хит хит өрөнгөөр болтой бол байшингийн дулааны алдагдлаас хамаарат нэг 350-аас 550,000 төгрөг байна. Дулаа өөрөө нөхөн сэргээгдэх давтамж бидний хэрглэж байгаа байшин дээр хэрглэж байгаа авч байгаа дулаа хэрий таарч иж бид нэр удаан жил ашиглах ёстой. За та чи Монгол хүн байна, Монгол улсын иргэн байна. Нийт Монгол улсын маань газар нутгийн нийт хэмжээ талба хэд хэд юм бэ? 허기태 후참다 허기태 기스님 하이르드 주인 허블레 하 3-р сарын 23-наас эхлэн үдшиг бүр 25 дугаар сувг телевизээр хүлээн авч үзээрэй. Энэ үсэг маань авийн дуудлага нь хоёр янзаар дуудагддаг байгаа. Хэлний угийн эн, хэлний үзүүрийн эн. Тийм учраас эцэг эхчүүд маань хүүхдүүдтэйгээ хамтран ялгааг нь сайн гаргаж уншаарай. За, дараах зургийг хараад үзтээ хүүхдүүд ээ. За, багш нь энэ хоёр гарын зураг гаргасан байна тийм ээ. За, энэ дээр. За, бидний гарт наалдсан бохир нянгууд харагдаж байна уу? За, дэвсгэц заасан дээр бол яаж ч байрлуулж болно. За, энийг байрлуулахын тулд цавуугаараа цавуудна. Ахлидийн наашигаа болцсон байгаа дилбегийн нааж өгнө.